شاش
Anne geldi gitti. Şu yavrum. Böyle şu var. Je vais tomber.
За өнөөдөр энтхийн дарамтлаа хот тэгээд далайн багшийн дэргэдэх намжид атсангийн одоо зөвлөг ханд дээрхийн гэгэнтэн далайн багшийн зүгээс монголчуудын одоо айлтгсны дагуу энтхийн одоо их бүтээлчин 84 шидтний одоо нэг манай өндөр гэгэн Занбатарын одоо урдын урд төрлийн их одоо гэгэнтэн нагуу жодваава гэдэг одоо ламаас дамжиж ирсэн нагуу дэмчиг нагуува буюу одоо нагуу ёсны одоо дэмчиг буюу хэрууга бурхны авшигийг одоо хүртээх
А энэ одоо номын үйл ажиллагаа ингээд одоо эхэлж байна. За одоо эхлээд далай багшуд энд одоо дөвшиг буюу аван авшиг авах айлдахын одоо өмнөх багш өөрийн зүгээс одоо үйлдэх тэр бясалгалан одоо үйлдэхээр бол залран одоо ирээд байна. Залран одоо мөрдөд байна. Эхлээд дараа ван авшиг одоо өхөт бол эхлээд багшийн одоо хийх үйл дараа нь одоо шавнырийн одоо хийх үйл гэж ингэж одоо хоёр байдаг. За тэгээд багш нь одоо шавнартаа одоо ван авшиг одоо хүртэх гэсэн ийм одоо дараалтын дагуу явна. Да багшийн одоо хийх үйл бол юу хөтэ зэрэг бол хамгийн одоо багш одоо төрүүлж одоо морилоод яван авшиг одоо айлдах суудл дээр одоо залралгүйгээр тосгоо одоо суудл дээр одоо сууж угаад за тэгээд энэ тухайн одоо ван авшиг одоо айлдах ч гоо бурхны хаан болвол бясалгал бүтээлийг одоо хийдэг одоо ийм одоо ёстой. Да тэр ёсны одоо дагуу бол одоо багш маань одоо бясалгалан одоо хийхээр бол ингээд одоо залгарч байна. Ингээд хэрүүга бурхны хаан одоо бясалгалыг бол одоо хийж байна. Да багшийн дэргэд бол мөн одоо гэлгва ёсны одоо гандын ширээт буюу богд ломын одоо суудлыг одоо орлооч гандан тева морьсон байна. За тэгээ түүний дараа таа нь бол брэвин хийдийн одоо хансар хэргийн тухайд алдрууны нөгөөд вэс усан дамбарын бүчи тэргүүтэй одоо дээдс лам нар за тэгээд Монголоос одоо хүрэлцэн ирсэн лам ховргууд бүгд одоо ингээд суугаад за мөн одоо ном айлтарч байгаа сөсгтөн олонч гсэн бүгд одоо авшиг хүртэх суудлын дээр ам одоо сууцгаагаад ингээд номын одоо үйл ажиллагаа эхэлж байна. Tujhe zanjin de dala da sotlam de ye zanjin sewa ye gombon zanjin da dole gadana da bakshig odo bislag bütelen odo hiij khorond bolvol da mongolin burkhan shashintni odo gandan tigchilen hiidiin odo lav sren odo ikh unzad lav sren odo unzadlan da lam huurguud burkhan bakshiin odo magta bolvol chimchig sumba одоо уншиж одоо өндөрлөөд одоо араас нь бол Шэрон Нимбо буюу бүлгийн чандад хөрхөн одоо зүрхэн содрыг одоо айлдаж эхэлж байна. Arin shenji dambara nambara dhamo dhina sanji jindu siddhan dhamba shereo Mahashambo dhigha yunsu vanchila dhigha jimre sori jivum amri jivum Nala sharab jimba laddo jimba sabmo chadva chadvara dhatva dhe chetara dhavara chad dhigha jimre vatan jinchu simba shimbo bhagva janas Panchuki siddhan dhamba shara dhati ho la dhiva jim Sharevo rikji vungam rikji vumma kanta la sharev jim bala Sabmo shatva shatvar dhatva dhe dhidhar nambar dhavar chitte vumpa nga Dhirikji alin shinji dhambar yandha gul jim Sukh dhamba ng dhamba ne suksa sukla jim dhamba ne shamayin dhamba ne Sukh shamayin na dhikshindu sarvasan За бэлгүүний чандад хөрхөн одоо зүрхэн содор бол их хөлөгний одоо сургаалын хамгийн одоо гол шимн юм. За их баг одоо хөлөгний содор номыг бол одоо их хөлөгний одоо содрын хамгийн гол одоо их сурулж болдог содор нь бол бэлгүүний чандад хөрхөн одоо содор буюу Шаруужийн баард чимбийн доо гэж бэлгүүний чандад хөрхөн одоо содор гэж одоо байдаг. За энэ бол бидний одоо сайн мэдэх чадам нийт бум метр гэд одоо холон бот ном байгаа ганжуурын одоо нэг хэсэг. За тэр бэлгүүний чандад хөрхөн одоо содрын утгыг хамгийн одоо хурангуйсан одоо содор нь бол энэ ширнэн буюу одоо бэлгүүний чандад хөрхөн одоо зүрхэн содор гэж ингэж одоо ийм содор байдаг юм аа. За энийг бол их хөлөгний одоо шашинтай бүх одоо их хөлөгний одоо уламжлалтай бүх одоо орны лам хуургууд бол одоо өөр өөрийнхөө одоо хэл дээр амны уншлага одоо болгодог.
ийм одоо юм да манай одоо бүх сүм хийдүүч гэсэн энэ одоо ширнэнг бол одоо уншдаг аа. За энэ хүү одоо ширнэнг одоо уншсанаар бол тухайн одоо номыг одоо айлдах юм барцад цаадыг одоо амьрлнаа гэж ингэж одоо үздэг. Дээрээс нь бол бурхан багшийн одоо сургаалын огшин болсон хоосон чанарыг санаж баслагах хамгийн гол юм нь одоо юу хөхтэй зэрэг бол энэ ил утга одоо тэр бүх юм сүзэгдэл хоосон чанартай гэдэг ил утга. Тэгээд түүнийхэн одоо цаагаар бол хоосон чанарыг одоо баслагаж амтын тусын тулд одоо гэгэрэх бодис сэтгэл тэргүүтээ одоо талд утга. Энэ хоёрыг нь одоо ингэж одоо бодож хослуулан баслахын одоо үүднээс болоод энэ одоо судар номыг одоо уншдаг юм одоо очилтой юм аа. За тэгээд мөн одоо дээрэс нь тодруулаад нэмээд одоо хэлэхэд бол бурхны одоо сургаалыг ерөнхийд нь эхлээд бол одоо хоёр одоо ангиж үзэж болно. Нэгдүгээрт нь одоо за бидний одоо уламжлалаар бол бах хөлгний сургаал гэж нэгсэн доо одоо хина яна буюу одоо бах хөлгний сургаал одоогоор бол тервада урсгал гэж ингэж одоо хэлж болно. За нөгөө талд нь болохоор зэрэг бол их хөлгний одоо сургаал буюу одоо махаяна гэж ийм одоо сургаал хоёр одоо хэсэгт хувааж байна. За тэгээд их хөлгний одоо сургаал нь бол дотроо содрын одоо ёс буюу одоо чанд хөхийн одоо ёс, тарины ёс буюу одоо очирт хөлгөн гэж ингэж одоо хоёр хуваадаг. За тэгээд манай одоо төвд Монгол дэлгэрсэн одоо ёс бол баг хөлгний одоо сургаалын хамгийн одоо гол хэсэг болох дөрвөн үнний одоо сургаал, 12 шүтэн барьд тухайн одоо сургаал, за гурван суртгаал, за тэрэн дундаасаа одоо вена ёсыг бол одоо ёсчлон одоо өвлж авсан. За тэгээд түүн дээрээсээ бол их хөлгний одоо сургаал, их хөлгний сургаал гэдэг нь бол асархуй нэгүүлсэнгүй одоо бод сэтгэлийн одоо сургаал. Тэгээд дээрээс нь хоосон чанарыг маш их дэлгэрэнгүй одоо бэлтгэх юм одоо сургаал байдаг. За тэгээд түүний хаан одоо бүр хамгийн одоо охи болгож бол нууц тарны одоо ном. Нууц тарны ном бол дотор нь дөрвөн аймаг байдаг. Тэрний дотроос бол ялангуяа Ханьсшгүй дандрын одоо ёсны одоо сургаалыг бол сургаалыг одоо нийлүүлсэн. Ингээд нэг ёсон доо одоо их одоо бурхан багшийн одоо бүхий л одоо сургаалуудыг бол одоо бүрэн гүйцтээр нь одоо авсан ийм одоо ном юм аа. Ийм одоо шашин юм аа гэж ингэж одоо үздэг. Баг хөлгний одоо тэр вена ёсны одоо сургаал тэргүүтэн баг хөлгний номлон ч гэсэн бүрэн одоо байж байгаа. Их хөлгний номлол одоо маш бүрэн цогцороо байж байгаа. Түүн дээрээс нь бол нууц тарны одоо тэр гүн гүнзгий ном ёс ч гэсэн бүрэн одоо бүтнээрээ одоо орсон ийм одоо ёс юм. За тэгээд тэрний хамгийн одоо дээдлийн дад очирт хөлгний одоо дандрын дөрвөн аймаг байдгийн хамгийн дээдлийн одоо хань бол бид нар одоо Начир занаа мэдвэнчүүд буюу Ханьсшгүй одоо Йогийн дандар гэж нэгэсэн доо одоо тэрнтэй өшөө тэрнээс дээшээ одоо юм бол байхгүй. Бурхан багшийн одоо хамгийн эцсийн одоо сургаал гэж ингэж одоо үздэг. За энэ одоо сургаал дотор бол бас хоёр одоо ангилж үздэг. Яагаад өгөхтэй зэрэг энэ сургаалаар одоо яваад Бурханы одоо дагшин одоо бүтээхэд бол илбийн бий болон гэгэн гэрэл гэдэг ийм одоо хоёр зүйлийг одоо бүтээх хэрэгтэй. Яагаад өгөхтэй зэрэг бурхан гэдэг бол одоо амти тус өөрийнхөө одоо сэтгэлийг бол бүрэн төгс одоо гэгэрүүлсэн тэр талын нь бол номын дагшин гэж хэлээд за тэгээд тэр номын дагшин амтны тусыг одоо бүтээхийн тулд бол одоо дүрстэнд одоо хувирсныг нь янз бүрийн одоо дүрстэнд одоо хувирж амтны тусыг одоо бүтээж байгааг нь дүрст лагшин гэж ингэж одоо үздэг. Тийм учраас бурхан болоод одоо номын лагшин дүрст лагшин хоёрын одоо цогц юм, нийлбэр юм. За тэгтээ бурханы одоо тэр номын лагшин дүрст лагшин хоёр нь бол тусдаан одоо юм байхгүй нэгэн одоо мөн чанартай. Номын дүрст лагшин ч гэсэн номын одоо лагшингийн мөн чанартай. Номын лагшин ч гэсэн дүрст лагшингийн одоо мөн чанартай одоо ийм одоо байдаг. За тэгтээ зэрэг бурхны одоо энэ хоёр дагшинг одоо бүтээхийн тулд бол бид нар түүний уг шалтгаан болсон хоёр зүйлийг одоо эхлээд олох хэрэгтэй байдаг. Тэрний үгтэй зэрэг бол илбийн бие гэгэн гэрэл хоёр юм. Энэ илбийн бие гэгэн гэрэл хоёрыг одоо олоод эхлээд илбийн одоо эхлээд гэгэн гэрлийг одоо бүтээгээ дараа нь илбийн биеийг одоо бүтээгээд на тэгээд тэр хоёрыг одоо хослон хосолсон буюу одоо хослон орох вэ гэдгийг одоо бүтээж шээд
Тэгээд түүний дараа нь бол одоо тэр хостон орох нь бол яг одоо бурхны тэр номын дагшин болон дүрс дагшин хоёр хостон орсны яг гол одоо уг шалтгаан одоо байдаг. Тэгэхээр бурхны шашинд бол ямарваа нэг юм бол одоо уг шалтгаанаас ялангуяа одоо бодитын одоо оршиж байгаа бүх юмс үзэгдэл бол уг шалтгаанаас үүснэ гэж ингэж одоо үздэг. А тийм учраас уг шалтгаанаас үүсэхдээ ямар уг шалтгаанаас үүсэх юм бэ гэхдээ зэрэг бол юу хамаагүйгээс болоод юу хамаагүй одоо үүсэж болохгүй юунаас ч үүч үүсэж болно гэж ингэж одоо ойлгож болохгүй. Бүх одоо юмс үүсэхдээ бол өөртөө гомд адил төстэй одоо уг шалтгаанаас одоо үүсдэг. За тэгвэл зэрэг бурхны одоо тэр дүрс болон одоо нэгсэндээ ухамсар нэгсэндээ бурхны болоод дүрс одоо ухамсар хоёр нь бол нэг мөн чанартай болсон. Тэгээд хоёулаа одоо бүх юм бүх одоо хязгааргүй одоо докторгууд одоо төгсөн тийм түгээмдийн одоо мөн чанартай ийм одоо хязгааргүй дүрс хязгааргүй одоо ухамсар энэ хоёрын одоо нэгдэл байдаг бол тэрнтэй одоо адил төстэйгээр бол дүрст болон номын одоо түүнтэй одоо адил төстэй тийм нэг мөн чанартай дүрс ухамсар хоёрыг бол бий болгох хэрэгтэй байдаг. За тэрнийх нь одоо одоо юу нэг хөтэй зэрэг болов тэр хослон орох юм аа. Тэгэхээр энэ хослон орохыг одоо олох юм болов тэр чин бурхны одоо тэр хотхыг одоо олох юм яг одоо адил төстэй одоо шалтгаан юм аа гэж ингэж үздэг. Тэгэхээр зэрэг ямарваа нэгэн одоо зүйл болов өөрийн одоо адил төстэй уг шалтгаанаас одоо үүсэх хэрэгтэй учраас тэр адил төстэй уг шалтгаан нь бол эхэж бий болгоод тэгээд цаашаагаан дараа нь бол одоо тэгээд бурхны одоо хутгад хүрнэ гэж ингэж одоо үздэг юм аа. За тэгээд энэ одоо бурхны уг шалтгаан бурхны одоо лагшин одоо бүтээхийн тэр илбийн би гэгэн гэрэл гэдэг энэ хоёр гол уг шалтгааныг болох одоо аргачлал байдаг. За тэрний дундаас бол илбийн бийг одоо олох тэр арга замыг бол голлон гаргасан энэ одоо дандрын одоо аймагуудыг бол одоо эцгийн дандар гэдэг. Тэгээд гэгэн гэрлийг нь одоо олох тэр одоо арга замыг илүү одоо голлон гаргасныг нь болохоор зэрэг бол эхийн дандар гэж ингэж одоо хэлдэг ийм юм. За тэгээд тэрэн дундаас өнөөдрийн одоо хэр байгаа бурхан бол эхийн дандрын одоо бархат юм аа. Хин дандрыг одоо дандрын ёсны одоо бурхтаас болвол одоо бидний мэдэх бол одоо цагийн хурдан буюу кала чакра бол эхин дандрын одоо бурхан байдаг. За тэгээд жатар буюу одоо хэ базар гэж одоо байдаг. За тэр бол эхин дандрын одоо бурхад. Тэгээд махамая тэгээд хамгийн одоо гол түгээмэл байдаг. Хамгийн одоо гол бурхан нь бол хэруга юм аа. За энэ одоо эхин дандрын одоо гол бурхан бол хэруга бурханы ван авшиг бол одоо төвдөр дамжиж одоо Монгол дэлгэрсэн. За тэгээд энэ төвд Монгол дэлгэрсэн одоо дамжлага энтхээс одоо дэлгэрэхтэй бол гурван ламын одоо ёс дэлгэрсэн байдаг. Нэгдүгээрт нь бол Уива гэдэг хүний ёс дэлгэрсэн. За энийг бол бид нар одоо Дэмчигл Уива гэж Уива ёсны одоо хэрэуга гэж ингэж үздэг. За нөгөөх нь Дилбуа гэж одоо лам бай лам энтхийн одоо том 84 шидтийн бас нэг. За тэр хүний одоо ёс нь бол одоо Дэмчиг Дилбуа буюу одоо Дилбуу санаа гэж Дилбуугийн одоо ёсны 5 одоо бурхантай ийм одоо хэрэуга гэж ингэж одоо үздэг. За тэгвэл нөгөөх нь болохоор зэрэг бол Дэмчиг Нагуува буюу 40 одоо Нагууж одоо гэдэг ламын одоо ёсны одоо хэрэугагийн одоо дамжлага юм аа.
Тэгээд өчн одоо нагуу ясны одоо хэрууга бурхны энэ одоо бяцлал одоо уламжлал нь бол бас ялимгүй жоохон одоо онцлогтой. Тэр нь одоо юу хэвчээ зэрэг бол ер нь ханцшгүй дандрын одоо ясны бурхтыг одоо бяцлахад бол угийн одоо очрыг баригч, үрийн одоо очрыг баригч гэж ингэж одоо үздэг хоёр одоо зүйл одоо бяцлагдаг. За тэгтээ тэр жишээлх юм бол одоо ямандаг бурхны одоо бяцлагыг хийж явах үед угийн одоо очрыг баригч нь бол манчар бурхан одоо байж байгаа. Тэгээд үрийн одоо очрыг баригч болохоор энэ бол ямандаг одоо бурхан болж одоо хувирдаг гэх мэт иймэрхүү одоо зүйл байдаг. За тэгвэл энэ одоо нагуа ясны одоо энэ хэрууга бурхны одоо уламжлалт бол угийн одоо очрыг баригч нь цагаан өнгийн одоо юм хэрууга байж байгаа. Тэгээд үрийн одоо очрыг баригч нь бол одоо жирийн одоо энэ хөх хар хөх өнгийн одоо хэрууга одоо бурхан болж одоо хурах жишээний. За бас нэг онцлог нь юу хөтэй зэрэг бол өөрийн одоо үсгэлийн тэр хэрууга болон за өмнгийн үсгэл буюу хот мандлын одоо дотор бяцлах одоо хэрууга хоёр нь бол бас хоорондоо жоох ялгаатай байдаг. Тэгээ бусад одоо бурханы хувьд бол өөрийн одоо өөрийгөө одоо жишээлбэл ямандаг дээр өөрийгөө одоо ямандаг бурхан болно гэж одоо бяцлахсан. За мөн одоо хот мандлын дотор бол ямандаг бурханаа одоо бяцлах. Тэр хоёр ямандгын хооронд бол ямар ч ялгаа байдгүй бол энэ энэ нагуа ясны одоо хэрүүгад бол тэр хоёр нь жоохон одоо ялгаатай юм одоо байдаг юм байна. Тэгээд энэ бидний одоо ярьж байгаа зүйл та бүгд сонсогдож байгаа юм болов уу? Хэрвээ одоо сонсогдож байгаа бол одоо тэр сонсож байгаа бас одоо жоохон гараа өрх одоо дэлгэцэн дээр одоо гараад ирсэн хүн гараа өрхчээрээ. Аа за ойлголоо сонсогдож байгаа юм байна. За тэгээд энэ одоо багш өөрийнхөө одоо бяцлалыг одоо үлдэхтэй юм бол хамгийн эхлээд өөртөө өөрийгөө одоо нэг нэг гуртай хоёр мотортой юм хэрүүгээ бурхан болгож одоо бяцлагаад за тэгээд түүнийхэн одоо үүднээс бол хоёр одоо хумхыг одоо бүтээдэг бумд буюу одоо хумх бүтээх гэдэг ийм одоо зам одоо бяцлал байдаг. За тэрний үхтэй зэрэг бол бид нарт одоо авшиг одоо хүртээхтэй дөрвөн авшиг одоо хүртээн. Тэрний эхний авшиг нь хумхын авшиг юм. Та хумхын авшигийг одоо хайрлахын тулд бол тэр авшиг одоо хайрлах одоо хумхан болвол одоо бяцлалын аргаар бол яг одоо хэрүүга бурхны одоо мөн чанартай болгож бүтээдэг. За хумх дотор бол ер нь 10 янзын одоо төрлийн одоо хумх буюу одоо бид нар бол төвдөр бол бомб гэдэг. За бид нар бомб гэж хэлээс орцсон учраас би бомб гэж хэлээ явчих. 10 янзын одоо бомб байдаг. За тэрэн дотроос түгээмэл одоо хэрэглэгдэн нь бол намжил бомб болон лай бомб гэж одоо ярьдаг. Намжил бомб, лай бомб гэдэг нь одоо үүлийн бомб. За намжил бомб нь бол бид нарт одоо ингээд хумхын одоо авшиг одоо хүртээх үед бол бидний одоо толгой дээр сайдс өгдөг. Одоо яг тэр одоо намжил бомбыг бол яг л одоо тэр тухайн одоо авшиг хүртээх гэж байгаа бурхны хаан одоо хот мандал болгож тэр одоо бомбын дотор нь бол тухайн одоо бурхнаа яг бүрэн гүйцтээр нь одоо бас бурхны хаан одоо хот мандлыг бүрэн гүйцэд одоо бяцлагаад тэгээд яг тэр одоо хумхан бол одоо язгуурын том бурхны одоо мөн чанартайгаар бол бүтээдэг одоо ийм одоо ёстой язгуурын том бурхны одоо мөн чанартай болгож одоо бүтээдэг ийм одоо юм. За үүлийн одоо лай бомб гэдэг нь бол үүлийн бомб гэсэн үг. Тэр одоо лай бомб буюу үүлийн одоо хумхаараа одоо тахил балингаан одоо тахилан одоо ажиллах одоо юу гэдэг нь балингаан одоо ажиллах тэргүүтэн ер нь бол бүхий л одоо энэ одоо юмнуудыг одоо ажиллах тэргүүтэн ийм ямар нэгэн одоо үүлүүдийг бол энэ одоо хумхын хаан одоо тэр үүлийн одоо бом
компанийн одоо үүднээс бол одоо хийдэг. Тэгээд түүнийхэн одоо аршааныг бол мөн одоо тухайн бурхны одоо мөн чанартай болгож ингэж одоо ажилладаг. За тэгээд энэ хэрууга бурхны одоо үед бол үүлийн одоо бомбыг бол язгуурын том бурхны одоо мөн чанартай болгож ажиллахгүй, тэрийг бол үүлийн бомбыг зөвхөн одоо дүмжээмаа буюу одоо тэр хэрууга бурхны одоо үүлийн одоо бурхан түүний одоо мөн чанартайгаар бол ажиллана. А намжил бомбыг бол язгуурын том бурхны одоо мөн чанартай болгож одоо бүтээдэг одоо юм байна маа. За тэгээ дараа ван авшиг одоо хайрлаж явах үед бол бас зарим одоо зүйлс нь одоо хэлж одоо амжихгүй өнтер одоо байж магадгүй. Тийм учраас тэрийг одоо урьдчилан одоо бас зарим зүйлүүдийг одоо хэлчихээ гэж ингэж бодож байна. Тэгээд авшиг бол дөрвөн янзын одоо авшиг байгаа. Нэгдүгээрт нь одоо хумхын авшиг, хоёрдугаарт нь нууцын авшиг, гуравдугаарт нь бэлэг бэлгүүний авшиг, дөрөвдүгээрт нь бол үгийн одоо авшиг гэж ийм одоо дөрвөн одоо авшиг байдаг. Дөрөвдүгээр авшигийг одоо үгийн авшиг гэж нэрлэдэг. За хумхын одоо авшиг, энэ одоо дөрвөн авшиг хүртээдэг нь одоо ямар учиртай юм бэ гэхдээ зэрэг бол бурхны одоо лагшин төрөө бид нар хоёр лагшин байна гэж одоо ярьсан. За тэрийг хоёр лагшин жоохон дэлгэрүүлэх юм бол дөрвөн лагшин гин. За яагаад өгөхтэй зэрэг бол номын лагшин одоо 2 хуваана. А бас дүрст лагшин бол 2 хуваана. За дүрст лагшин юу гэж 2 хуваадаг өгөхтэй зэрэг бол яг бурхны өөрийнх нь одоо тэр нийт бусын одоо дүрс болсон. Яг төс гэгэрсэн одоо дүрс. Тэр дүр байдал болох төгс чаргадангийн лагшин. За тэгээ амтны тусыг одоо үйлдэхин тулд яг тэр төгс төгөлдөрөөм бол амтны тэр бурхны тэр төгс төгөлдөр одоо байдлыг бол бүх одоо амтан харах одоо боломжгүй учраас амтны тусыг одоо бүтээхин тулд янз бүрийн одоо тийм хувилгаан дүрд бол хувирдаг. За тэрийг бол хувилгааны лагшин гэж ингэж одоо үзэж байгаа. За тэгэхээр энэ одоо бурхны дүрс лагшин бол хувилгааны лагшин болон одоо төгс чаргалынгийн лагшин гэж ингэж одоо хоёр байна гэж ингэж одоо үздэг. За тэгээд номын лагшингийн болохоо зэрэг бол тэр бэлэг бэлгүүний одоо номын лагшин болон тэгээд тэр элбийн би гэгэн гэрэл хоёр одоо хосолсон тэр хоёр үгийн одоо номын лагшин, тэр хоёр нь тустай юм одоо байхгүй хоёр үгийн одоо номын лагшин гэж ингэж одоо хоёр байна. Тэгэхээр энэ дөрвөн лагшин бид нар ирээдүйд бурхан болох үед энэ дөрвөн лагшин одоо олох ёстой. Тэгэхээр энэ дөрвөн лагшин олохын тулд бол тэрийг одоо олох уг шалтгаан нь одоо бидний сэтгэл дотор бол тэр чадвар бол ингээд байж байдаг. Тэгэхдээ одоо тэр чадвар бол ингээд сэргээгүй ингээд далд одоо байдалтай байж байгаа. Тэгэхээр ван авшиг одоо өгнөө гэдэг авшиг хүртэнэ гэдгийн тэр одоо тэрний үгтэй зэрэг бол сэтгэлийн тэр чадваруудыг бол сэргээх ийм одоо зүйл юм. Тэр бурхны одоо аз жанрын одоо үтнэс багшийн одоо аж чандвын одоо үтнэс дээдсээс тасралтгүй дамжиж ирсэн тэр дамжлаг уламжлалтын одоо аж чандвын одоо үтнэс болоод бидний одоо тэр дотор байж байгаа тэр дөрвөн чадварыг бол сэргээх юм аа. Тийм учраас хувилгааны лагшин одоо олох чадварын сэргээхийн тулд хумхын одоо авшигийг хайрлаж байгаа юм. За төгс чаргалынгийн лагшин олох тэр чадварын сэргээхийн тулд бол нууцын одоо авшигийг хайрлаж байгаа юм. За тэгээд номын лагшингийн олох чадварын сэргээхийн тулд бол бэлэг бэлгүүний авшигыг одоо хайрлаж байгаа юм. За тэгээд хоёр үгүй лагшингийн одоо тэр одоо номын лагшин, дүрс лагшин одоо юу гэдэг юм. Номын лагшин хоёр одоо хоорондоо одоо хосолсон ядгашгүй хоёр үгүй одоо нэг мөн чанартай тэр лагшин одоо байдлыг нь одоо бүтээхийн тулд бол үгийн одоо авшиг буюу дөрөвдүгээр авшигыг одоо хайрлаж байгаа юм одоо очилтой юм. За тэгээд энэ авшиг одоо авах гэдэг бол юу гэсэн одоо үгүй ихтэй зэрэг ихтэй авшигын одоо мөн чанар гэдгийг бол ойлгоод яг тэр мөн чанарын нь бол өөрийнхөө сэтгэл дотор жоохон ч гэсэн одоо төрүүлэх юм бол тухайн одоо авшиг бол бидэнд бол одоо ирнэ гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр авшигын мөн чанар нь бол ер нь амглан хоосон одоо ялгашгүй бэлэг бүтгэн байна гэж одоо үздэг.
хөрхтэй зэрэг болоо дотоод сэтгэлд нэг тийм амар амгалангийн сэтгэл. Тэгээд тэр амар амгалангийн сэтгэл дээр хоосон чанарыг одоо ингээд бодохтой зэрэг ухамсарн амар амгалан. Тэгээд тэр ухамсарын одоо тэр бодож байгаа тэр мэддэхүүн нь болохоор зэрэг бол хоосон чанар учраас амгалан хоосон чанар хоёрын одоо нэгдэл буюу амгалан хоосон чанар хоёр одоо их амгалан хоосон чанар хоёр ялгашгүй одоо бэлэг бэлгүүн гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр ийм одоо ухамсарыг бол төрүүлэх одоо хэрэгтэй. Тиймээс одоо бидэнд одоо ингээд хумхын авшигийг одоо хүртэж явах үед одоо хумх тэргүүтэй ямарваа нэгэн авшигийн одоо энэ одоо эд зүйлийг бидний одоо орой дээр тавих ч юм уу, багш одоо аршаанаа ингээд бидний зүг рүү ингээд одоо аршааныг ингээд одоо цацах ч юм уу. Тэгээ тэгж бодоороо ингэж бодоороо гэдэг ингээд бодож бясгуулах одоо энэ төр үед бол дотоод сэтгэлдээ ийм одоо амар амгалан төрж байна. За тэр одоо амгалан ишээлх юм бол бомбыг одоо толгой дээр 53 одоо тэр бомб толгой тэр одоо аз жанлуутай бомб бидний толгой дээр хөрсөн төдийгөр одоо биеинд одоо сайхан таатай мэдрэмж төрөө түүгээр дамжаад бол сэтгэл дотор одоо нэг амар амгалан төрөө тэр амар амгалангаараа тэр даруйд өцөктрийн одоо багшийн одоо хоосон чанарыг ингэж бяцлагараа гэсэн шиг тийм хоосон чанарыг одоо жоохон одоо бодох хэвээр. Тэгээд тэр тэхийн болвол амгалан хоосон хоёр амгалангийн одоо сэтгэл төрөө тэрвээрээ хоосон чанарыг одоо бяцлагаад ингээд амгалан хоосон хоёр одоо ингээд хоёрын одоо нэгдэл нэг тийм зүйлүүд бидний сэтгэлд одоо төрнө. Энэ зүйл чинь хамгийн гол тэр бидний чадварыг одоо сэргээх авшигын одоо аз жанлыг одоо орох үүдийг одоо нээх гол одоо чухал зүйл нь одоо энэ байдаг учраас болоод эдгэрийг одоо сайн одоо анхаарч явах одоо хэрэгтэй. За тэгээд авшигийг одоо хайрлахад бол бэлтгэл болон одоо бодиттой одоо авшиг гэж ингэж одоо хоёр зүйл одоо байдаг. За өнөөдөр бол багш бол одоо авшигийнхаа даган буюу бэлтгэлээ одоо айлдах бах. За тэгээд одоо төрөний энэ уншлаг бол бандав жүвдэнжийн солидог буюу 10 нарийн одоо 17 бандтайгийн залбирал. За тэгээд мөн одоо 10 дугаар богдын одоо Хөлмий Бат оршихын одоо залбирал. За тэгээд мөн одоо далай багшийн одоо төмөрв буюу одоо тэр төрөл тутам ямар ямар одоо төрлийг одоо бурхан багшаас авахгуулаад ямар төрлүүдийг одоо дамжиж өнөөгийн одоо бидний үеийг хүртэл одоо ирсэн бэ гэдэг тэр төрлийн одоо залбирал тэргуутан тэдгээр одоо одоо уншлагуудыг бол одоо уншиж байна. За тэгээд энэ одоо Хэрүүга бурхны одоо дамжлаг маань бол хэрхэн яаж одоо дамжиж ирсэн бэ гэхдээ зэрэг Да одоо далай багшийн одоо алдрын одоо тарныг бол одоо олон дахин одоо тоолох юм байна. Тэгтээ тэр ламын цанаг буюу одоо багшийн алдрын тарны гэдэг бол шавнер бидний одоо хувьд бол бүх одоо ном сургаалын одоо хурангу байдгиймээ. Жишээлх юм бол ум мөний мөний маха мөний
шагжаа мөний суха гэдэг тарин нь бол бурхан багшийн одоо алтрын одоо тарин байх жишээний да тэрнтэй одоо адилхан болов далай багшийн өөрийнх нь одоо алтрыг бол санскрит одоо хэлэнд одоо хөрвүүлээд ингээд өмнө нь одоо умтай хойно нь одоо хой талд нь одоо хум хоёр одоо хум тэр одоо зүүгээд ингээд одоо тарны одоо энэ одоо мөн чанарт одоо оруулаад ингээд одоо уншдаг аа. Тэгэхдээ зэрэг бол ер нь 10 зүгийн одоо бүх одоо бурхтын одоо алдрыг одоо хэлснээс өөрийн одоо ачит язгуурын багшийн одоо алдрыг хэлэх нь бол илүү одоо ач тустай гэж ингэж одоо үздэг. Яагаад өгөхтэй зэрэг бол бид нарт одоо бүх дамжлаг бол бидэнд одоо багшаар дамжиж ирнэ. Тиймээ жишээлх юм бол нарны гэрэл гэдэг бол одоо 10 зүгт ингээд хязгааргүй одоо төгөж цацарч одоо байдаг. А нарны одоо тэр одоо гэрэлт бол хэмжээ шүхэх одоо энерги эрчим хүч одоо байдаг боловч бид нар одоо галт шил одоо байх галт шилээр одоо дамжуулж тэр одоо нарны гэрлийг гэрлээс бол гал гаргаж авна. За мөн одоо өнөө цагийн одоо жишээгээр авах юм бол бид нар одоо нарны гэрлээс одоо тог гаргахад бол бид нарт нэг тийм одоо тод гэдэг юм одоо хэрэгтэй байгаа шүү дээ тийм ээ. Тэр тодны одоо хүчээр бол нарны гэрлийг одоо бид нар одоо нарны эрчим хүчийг одоо хурааж аваа тэрнээсээ одоо тог гаргаж байгаа. Зүгээр нарны гэрэл одоо ингээд тоссон төдийгөр бол бид нар бол одоо тэр нарны одоо эрчим хүчийг бид нар ашиглаж чадахгүй байна. Тэрнтэй адилхан 10 зүгийн одоо бурхан бүгдийн бүгд бол хэмжээшгүй одоо эрдэнтэй төгсгийг ирсэн одоо бүгдээрээ хиний төлөө төгсгийг ирсэн байх даа бидний төлөө одоо төгсгийг ирсэн. Ингээд бидний одоо тусыг бол хэмжээшгүйгээр үйлдэе гэдээ ингээд гэж одоо үлдсээр байгаа боловч багш одоо байхгүйгээр бол бид нар тэр одоо тусыг тэр одоо ажил чандмыг бол өөр дээр одоо авч чадахгүй юм аа. За тийм учраас бол одоо бурхан бүгдэд одоо залбирснаас багшид одоо залбирсан нь илүү бурхан бүгдийн одоо алтрыг одоо хэлснээс бол багшийн алтрыг хэлсэн нь одоо илүү гэж ингэж одоо үздэгээ. За энэ тухай бол одоо бурхан багшийн өөрийнх нь одоо альцсан ном содруулж гисэн зөндөө одоо одоо хэмжээшгүй олон удаа бол энийг бол альцсан байдаг. Да ялангуяа бидний хамгийн сайн мэдих одоо жадам содрын одоо хой талд бол дагдуу үгийн одоо бүлэг гэж байдаг. За тэр дагдуу үгийн одоо бүлэг дээр бол дагдуу үе одоо хэмжээшгүй олон одоо бурхантай уулзаж болж байсан ч гэсэн өөрийн багш одоо чомпигл байхгүй бол тэр одоо бүх одоо бурхтын ажил чандвыг бол одоо авч чадахгүй байсан. Та тийм учраас бол чомпиг одоо багшийг бол ёстон одоо шүтснээр бол дагдуу үе бол маш одоо хурдан түргэн одоо гэгэрэлд одоо хөрж байгаа ийм одоо түүхийг бол бурхан багш өөрөө одоо айлдсан. За энэ митийн одоо түүхүүд бол маш одоо олонныг бол айлдсан байдаг тийм юм аа. За хэрүүга бурханы одоо дамжлаг бол язгуур бүх одоо язгуурын одоо бурханы одоо бурханы шашинд бол маш олон янзын одоо бурхан одоо ингээ айлддаг. Олон янзын одоо бурхан байна гэж үздэг. За энэний одоо учир шалтгаанууд бол бас хоёр одоо учир шалтгаантай. Нэгдүгээрт нь бол бурханы одоо шашинт чинь бол бодгоод өөрөө явсаар угаал төгсгэгээрээ бурхан болно гэхээс биш. Одоо бодголоос одоо тусдаан угаасаа анханасаа л одоо бурхан болтсон. Анханасаа л одоо шийдэх юм бол одоо христийн шашны одоо тэр бүхний бүтээгч ертөнцийн эзэн энтер гэж ярьдаг шиг тийм анханасаа л одоо нэг тийм төгсгэгийг ертсэн. А тийм одоо тусдаан зүйл бол бурхан бол биш юм аа. Ягаад өгтөө тэрэг бурхан болох арга зам байдаг. За тэр арга замыг бол ёчтон одоо хэрэгжүүлээд бясалгаад байх юм бол тухайн одоо байдгаа бол өөрөө одоо төгсгэгээрээд бурхан болно. Тийм учраас урд нь бол бурхан багш тэргүүтэй тоошгүй олон одоо байдгаалууд бол энэ одоо зам үрийг одоо бясалгаж энэ замаар одоо явж ингээд төгсгэгээрээд бурхан болцсон байгаа учраас тоошгүй олон бурхад бол гарсан. Тийм учраас бурханы шашинд бол тоошгүй олон бурхан байна. Тэг ганцхан бурхан байна гэж байна гэж л үзэж болохгүй. Тэгэх юм бол одоо ямар ч одоо бодгаал бурхан болох боломжгүй нэг л тэнд нэг бурхан гээд нэг тусдаа нэг юм байдаг юм шиг ингэж одоо ойлгохдох болчихно. Тэгэхээр бурханы шашны одоо үзэл онол бол энэ одоо биш юм аа. Хин одоо бодгаалууд өөрсдөө одоо бясалгал хийгээд ингээд тухайн одоо бодгаал өөрөө бурхан болж одоо болдог учраас одоо бурхан багш тэргүүтэй
одоо сайн цагийн одоо 1000 бурхан, дүншгийн одоо 35 бурхан, манлын одоо 7 бурхан энтриг ал өрдөн зөндө олон одоо бурхтууд бодгалууд бурхан болсон. За бурханы шашинд ороод ч гэсэн маш одоо олон бодгалууд одоо бурхан болсон. Ийм одоо юм. Тийм учраас хэмжээшгүй олон бурхан байдаг. Да тэдгэрийн дотроос бол бурхан багштай өрдөн одоо холбоотой ямар нэгэн байдлаар бол одоо бурханы бурхан багшийг одоо үрдэн бясалгал бүтээл хийгээд бодсодоо энэ замаар одоо явж байхад нь бол одоо холбогдож хамтдаа ерөөл тавьж байсан тийм одоо бурхтууд бол өнөөдөр одоо бидэнд бол ойрхон байж байгаа ийм одоо юм аа гэж ингэж одоо үзэж байна. А нөгөө талаас бол амтны тусыг одоо хийхэд бурхан өөрөө одоо төгс хийгэрчээд амтны тусыг хийхэд бол тэр туслах гэж байгаа амтд нь бол олон язгуурын одоо амтд байдаг тийм зарим нь одоо бах хөлгний язгуур байж болно зарим нь их хөлгний язгуур байж болно зарим нь тарны язгуур байж болно тарны язгуур дотор зарим нь зөвхөн одоо доод дандрын одоо аймаг л одоо яг тухайн одоо үеийн таарахар тийм байж болно зарим нь ханчшгүй дандрын одоо аймаг боловч тэрэн дотороос зарим нь одоо эхийн дандарт илүү сүжигтэй зарим нь эцгийн дандарт илүү одоо сүжигтэй тэргүүтэй амтны өөрийнх нь одоо язгуур нь ингээд янз бүр өөр өөр байж болно тэгтээ зэрэг бурхны одоо номоо номлон одоо тэр ямар нэгэн зүйлийг одоо үйлтнэ гэдэг чинь шавнырийнхаа л одоо сэтгэлд одоо тааруулахын тулд тэдгээрт л одоо нийцж ингэж одоо явах учраас болоод тухайн одоо бодгоо шав бодгоолуудын одоо санаа бодол хэрэг хэмжээ тэдгэрийн одоо язгуур үндэс маш олон одоо янз байж байгаа учраас болов тэр хэмжээгээр бол бурхад бол одоо олон янз янзын одоо дүрд хоёрчд амтны тусыг одоо үлддэгэ. Тийм учраас олон янзын одоо бурхан байгаамаа гэж ингэж одоо ойлгож байна. За тэгээд энэ одоо бүх язгуур бурханы одоо бүх язгууруудын болвол язгууруудыг нэгтгэх юм бол юунд одоо нэгдэх хөөхтэй тэр очир дард одоо нэгтнэ. Тэгэхээр бурхан багш гэсэн нууц тарныхаа номыг болоод очир дэрийн дүрд одоо хувилж намсан юм аа. За тиймээс бол хамгийн эхлээд бол энэ одоо очир дээр бурханаас одоо наашаага одоо очир дээр бурхан одоо херууга явьян бурханы одоо мөн чанарт одоо хувираад энэ одоо уламжлалыг бол одоо айлтсан. За тэгээд тэрнийг нь одоо наашаагаан бол дамжуулсан одоо лам одоо гол одоо дамжлахын эзэн нь бол очирван юм. Одоо очирванаас бол энтхийн одоо 84 шидтний одоо нэг болох 40 одоо сараха их бүтээлчин одоо сараха дамжсан. Одоо сарахагаас бол нагаржуна богдоос бол шаваривад бол одоо энтхийн одоо их бүтээлчин луивад дамжсан. За мөн одоо өөр нэг дамжлага нь болохоор зэрэг бол бодсадва даригава. Тэгээд тэр хүнээс бол нэгэн нас нэг биен дээр бол одоо төгс гэрлийг одоо олж чадсан дилгүй балам. Түүнээс бол одоо үрибл одоо гигантэн тэгээ залан дараа тэргүүтнэр одоо дамжсан. За мөн одоо нөгөө нэг дамжлага нь болохоор зэрэг бол хэрууга бурханыг одоо бурхан яг одоо бодтойгоор одоо яг одоо уулзсан. Хэрууга бурханыг одоо хамгийн бодтойгоор одоо бүтээж чадсан. Тэгээд энэ одоо ёсыг бол маш тодорхой одоо болгож өгсөн 40 одоо нагж одоо лам. Түүнээс бол их одоо их бүтээлчин саваава намжил тэргүүтэн одоо ламнараа одоо дамжиж ирсэн. За тэгээд мөн одоо энэ хүү дамжлаг бол делава нараавагаар одоо дамжаад тэгээд бал одоо балбын одоо бүтээлчин ахту пантин баанараар одоо дамжиж ирсэн. Ийм одоо байдаг юм аа. Тэгээд ер нь бол хэрууга бурхны одоо дамжлаг бол төвдөд одоо ямар одоо ёсоор одоо дамжиж ирсэн бэ гэхдээ зэрэг бол одоо сажавын одоо ёс болон гарчдвийн одоо ёс хоёроор одоо дамжиж ирсэн. Гарчдвийн одоо марвло зов тэргүүтэн за сажийн одоо сачин гунгаан юм бо тэргүүтэн ийм одоо ламнараар дамжиж ирсэн. Ийм одоо дамжлагууд байдаг. За тэгээд тэр нь одоо явсаар угаад гэлгүйн одоо буюу одоо богдламын одоо одоо энэ одоо шарын шашинд бол одоо уламжлагч логжид ирсэн одоо ийм одоо юм аа гэж. Агуру вазардара бадарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире сарва седе хом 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 агуру вазардарага манзушире мангуру сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана шасана дара самудра шире вадра сарва седе хом хом агуру вазардарага манзушире вагендара сумады жана
Vajradala Vadalaga Manzu Shri Vagindala Samadhi Jana Shasana Samudra Shri Vadra Sarva Siddhi Ho Oma Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagindala Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Ho Maguru Vajradala Vadalaga Manzu Shri Vagindala Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Ho Samudra Shri Vadra Sarva Siddhi Hom Hom Mama Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagindala Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Hom Hom Mama Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagindala Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Om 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 Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Om Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasana Dara Samudra Shri Vadra Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Samadhi Jana Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Sarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin Dara Samadhi Jana Shasanandara Samudra Shri Vadasarva Siddhi Om Guru Vajradala Vadalaga Manzu Shri Vagin
Sumadi jana shasanandara samudha jiri vada sarvasiddhi gom. Om Aguru Vajradhara Vatarava Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vatarava Om Aguru Vajradhara Vatarava Manzo Shri Vagindara Хэрүүгээ бурхны одоо ном болвол маш их одоо айц чанлавтай гэж ингэж одоо үздэгээ. Одоо яагаад тэгдэг юм бэ гэхдээ зэрэг болвол бурхан багш хэрүүгээ бурхны одоо авшигийг болвол 33 тэнгэрийн оронд одоо айдсан гэсэн ийм одоо түүх байдаг. За тэгээд тэр 33 тэнгэрийн оронд хэрүүгээ бурхны одоо авшигийг одоо айдахдаа хотмандлаан одоо бүтээгээд тэгээд тэр хотмандлаан болвол хураалгуу одоо орхисон юм аа гэж ингэж одоо үздэг. Тэгээд тэр хотмандлынх нь одоо тэр яг зүүн үүд нь болвол манай одоо энэ дэлхий рүү одоо замбуу тэв рүү одоо хараад одоо байж байгаа. Тэгээд одоо жишээлх юм бол жишээл одоо далайн өгш дүнхрийн ван одоо тавих тавиад дараа нь тэгээд дүнхрийн одоо хотмандлыг одоо ингээд өнгөт одоо илсээр ингээд маш сайхан ном ёсны дагуу одоо бүтээгээд за одоо ван авшиган одоо хайр зүтэ усны дараа бол хотмандлаан одоо ингээд одоо эвдээд тэгээд одоо илсийн одоо хурааж авдаг шүү дээ тийм ээ. А гэтэл бол одоо энэ хэрүүгээ бурхны одоо авшигийг бурхан багш одоо хамгийн сүүлд одоо хайрлаад тэгээд энэ одоо хотмандлаан бол хураалгуу одоо орхисон. За тэр энэ одоо дэмбрэл буюу тэр одоо шүтэн барьдлагаараа болвол одоо бурхны шашин хичнээн одоо ингэж одоо дороочсон ч гэсэн цаг хичнээн цөөн болсон ч гэсэн хэрүүгээ бурхны одоо аз чанал болвол хэвээрээ одоо байх юм аа. Энэ одоо номын одоо хүч чадал тэр одоо аз тэтэн нь бол ерөөсөн одоо дороохгүй. Ялангуяа одоо зүүн үүд гэдэг нь бол учиртай. Бид нар одоо хотмандд орж авшиг хүртэхтэй бол дандаа одоо хотмандын зүүн үүдээр нь одоо ордог юм одоо ёстой юм. Яг тэр одоо зүүн үүд нь бол манай одоо замбуу тэв рүү одоо хараад байж байгаа. Тийм учраас яагаад тэгж байгаа юм бэ гэхдээ зэрэг замбуу твийн одоо хүмүүс бол энэ одоо хэрүүгээ бурхны одоо бяцлах бүтээлийг одоо хийхэд хамгийн их одоо зориулагдсан хамгийн одоо тухайлагдсан одоо ийм одоо шавнар юм аа. За тийм учраас бол зам одоо бидэнд бол энэ одоо хэрүүгээ бурхны ном бол хамгийн одоо ойрхон одоо ном юм аа гэж ингэж одоо үздэг. За тэгээ зарим одоо бурхтыг одоо бүтээхэд бол бяцлахлын одоо маш нарийн сайн одоо хийж байж тэр одоо бурхны бяцлал болон ажтэд нь одоо бүтдэг ёстой. Гэтэл одоо хэрүүгээ бурхны одоо зарим одоо ажтэд бол одоо бяцлах одоо шаардлагагүйгээр үнсэн төдийгөр одоо бүтнэ гэж бас ингэж одоо үздэг. Тийм учраас бол энийг бол агвис дүгэ буюу одоо уншилснаар одоо бүтэгч одоо ийм одоо ном юм аа гэж бас ингэж одоо үздэг. Гэх мэт юм олон янзын одоо тийм хэрүүгээ бурхны одоо яг үгдгийн одоо бусдаас одоо ялгамжаатай тийм одоо ер нь бол бүх одоо ном бурхны ном сургаал бол хоорондоо одоо адилхан боловч бас зарим нэгэн одоо тийм шалтгааны одоо үүднээс болоод илүү одоо ялгамжаатай юм аа гэдэг нь энэ эдгээр тэргүүтнээс одоо харагдана. За тэгээд энэ одоо хэрүүгээ бурхтын одоо бяцлал уламжлалын дотроос болвол энэ одоо нав гэж бодва буюу одоо 40 нав гэж бодвим одоо ёсны нагуу дэмчгийн одоо ёс бол бас монголчуудад илүү одоо бас ойрхон юм. Яагаад гэхдээ зэрэг манай одоо өндөргийн болвол урд төрөлдөө энэ одоо 40 нав гэж бодв байсан. Тэгээ понцог гүсэм дотор бол 40 нав гэж бодвим одоо залбирал одоо орж байгаа. Одоо понцог гүсэм дотор бол бурхан одоо өндөргийн одоо 37 үеийн баха 37 шиг санаж байна. 37 үеийн одоо юм одоо төрлүүдийнх нь одоо тэр залбирлууд одоо орсон байдаг. Та тэрэн дунд бол 40 навч одоо байгаа. За тэгээд мөн одоо өндөргийн одоо урт төрлийн одоо нэг төвдөд бол оромсом чойсом гэдэг одоо хэлмэрч одоо байсан. За тэр хэлмэрчийг бол их бота бүтээл энтхийн одоо их банд та жоочи бадан адиша буюу дим гара ширээ санаа одоо нагуу чотвийн одоо хуйлгаан байна гэж ингэж одоо альцсан байдаг. Жоол хааж гомбон адиша пагил дүвчиг нагуу чотвааши салбарл дүндэн гадны маравинч оронсом чойсом шавлаа солгоонд гэж одоо үг байдаг тийм ээ. За гихмитийн одоо ингээд ийм одоо өндөр
гэгний өөрийнх нь одоо яг урд төрөл өндөргийн урд төрөлтэй энэ одоо 40 авч одоо байсан. Тэгээд өндөргийн буюу одоо үе үеийн одоо богдууд одоо гандан хийдд бол тэр одоо их хүрээнд одоо хуучны хараа бол одоо даа хүрээ боё их хүрээнд бол 40 галваа датсан гэж одоо байдаг тийм ээ. Тэр 40 галваа датсангийн одоо гол одоо уншлаг бяцлал нь бол энэ одоо наг дэмчиг одоо байсан гэж ингэж одоо үздэг. За тэгээд энэ одоо наг дэмчигийнх нь одоо бяцлал бүтээл уншлаг намаа одоо сэргийхийн тулд бол гандан хийдийн зүгээс бол далаа өгч тийм наг дэмчигийн одоо авшигийг одоо хайрлаж өгөөч гэдгийг бол дахин дахин одоо айлтгсан. За тэгээд бидний энэ одоо айлтхлыг бол одоо хүлээж аваад тэгээд энэ одоо өнгөрсөн одоо хөвөл бол далаа өгшийн номыг одоо тавинаа гэдэг ийм одоо зөвшөөрлийг бол одоо олгоод тэрний дагуу бэлтгэл ажил нь одоо хийгдэж явж байгаа. Өнөөдөр одоо энэ одоо авшигийг одоо хүртэх ийм одоо цаг үе дээр юм болоод бид нар тулж ирээд байна. Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Bhagin Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Gung Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Bhagin Dara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Bhagin Dara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Om Ho Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Ho Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Om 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 Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om Om Aguru Vasudara Vatara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarvasiddhi Om
ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंदारा सुमादिज शासनंदारा सामुद श्री वदा सर्वसिद्धि हो ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंद सुमादिज जना शासनंदारा सामुद श्री वदा सर्वसिद्धि हो ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंदारा सुमादिज शासनंदारा सामुद श्री सर्वसिद्धि होम हो ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंद सुमादि जना शासनंदारा सामुद श्री वदा सर्वसिद्धि होम ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंदारा सुमादि शासनंदारा सामुद श्री सर्वसिद्धि होम हो ओम आ गुरु वज्र दारा वदारा वा मंजू श्री बगिंदारा सुमादि जन Shri Vata Sarva Siddhi Khong Ho Om A Guru Vasara Dara Vadara Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Khong Ho Om A Guru Vasara Vadara Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Khong Guru Vasara Dara Vadara Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Khong Om A Guru Vasara Dara Vadara Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Khong Om A Guru Vasara Dara Vadara Manzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Khong Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanan Samudha Shri Vada Sarva Siddhi Om Om A Guru Vasara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanan Dara Samudha Shri Vada Sarva Siddhi Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanan Dara Samudha Shri Vada Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarva Siddhi Om Om A Guru Vasara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Om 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 A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara Sumadhi Jana Shasanandara Samudha Shri Vata Sarva Siddhi Om A Guru Vasara Dara Vadara Vamanzo Shri Vagindara
танзен жам соло солван деп чирдон тундушо танелнин жезун чубелам чечер залзе занжандан тог чайна батма танзен жам сол солван деп со чирдон тундушо танелнин жезун чубелам чечер залзе Tando yando gan chagnabat Tansan jam sota sulwande Shidun dundu shudanir ninji Sundu chubi lam chishir sans Anjan tando gan chagnabat Tansan jam sota Яада. Ширний бүтэн сар морвэ. Да, ширний бүнсцэн оо гэж. Ширний бүнсцэн оо бүнсцаа. За болжээ. Сүтэн дэйн син дил пэвь ки годод оди а Kondil, desa nabube kawa la chariye, keka kundin rimzinki, desa nabube nyamshi soor nangin yewe, tenri mandi tundru chungsa. Da, hatakjibzin dam bolol, naguwa yosni oda demchikin oda bislagli gul turu tutum dan oda hiijesan. Da? Tugunte mashit oda holbohta iim oda lamima. Maranzu da pöli ya. Da, mana oda tuvdid. Санга гэж чогоо я ноц төрний одоо ном маш одоо их дэлгэрсэн колод бараан шашане та дэмчиг бурхны одоо талаас нь аваад үсэх юм бол луива их одоо бүтээчин луивийн одоо луивагийн ёс жүжи чивуба та мөн одоо их бүтээчин дилувагийн одоо ёс за тэгээ түүний одоо биений одоо хот хот мандлынх нь одоо биений одоо хот мандлыг нь одоо ёсын одоо авах юм бол тэр уншлахын тасралтгүй одоо унших хэвээр тийм одоо нарийн зүйл байдаг. За тэгээ түүний дээрээс бол нав гэж адвын одоо ёсны одоо авшиг. За нав гэж адвын ёсны одоо авшиг бол илүү их одоо ховор байдаг юм. За би энэ одоо нагуу ёсны одоо дэмжихийг бол тахтаа ирэн бүчингээс одоо авж байсан. Дагбарг ирэн бүчигээс авж байсан. Тэгээд надд бол бас энэ дэмчиг нагуваа ихтэй зэрэг сэтгэлд одоо их ойрхон юм шиг ийм одоо метр биш төрдөг байсан. За тэгээд энэ одоо авшигийг одоо хүртэх гэж байгаа. Өнөөдөр бол мангийн одоо даган буюу бэлтгэл одоо хэсэг одоо айлдна. За дэмчигийн одоо энэ одоо ёсыг бол мажид буюу эхийн дандраа дандраа гэж одоо ингэж үздэг. За санды одоо бурхан бол илбийн биеийг одоо голлож одоо үзүүлдэг. Тийм учраас илбийн биеийг одоо голдөг нь бол эцгийн дандраа гэгэн гэрлийг одоо голдөг нь бол эхийн дандраа гэж ингэж одоо үздэг.
За тэгээд элбийн бийг одоо голлох юм бол цаана нь бол гэгэн гэрэл бол аяндаа одоо гараад ирнэ. Гэгэн гэрлийг одоо ингээд бяцлах юм бол элбийн бий ч гэсэн одоо бас аяндаа одоо гараад ирнэ. Тийм учраас эхийн дандарч ба эсгийн дандарч алин ч одоо байсан гол зориг нь юу хөтэй дэрэг бол лагшин болон одоо таалал хоёрыг бол хослон орохыг одоо бүтээх гэж байгаа. Тийм одоо зоригтой юм. За тийм учраас бол эхийн дандрын одоо одоо хэрууга бурхан түн дотор гурван одоо дамжлаг байдгийн дотроос бол их бүтээлчин одоо нагуу жадва ёсны одоо хэрууга одоо айлтна. За их бүтээлчин 40 нав жадва гэдэг бол миний одоо сэтгэл дотор бол их одоо ойрхон одоо санагддаг. За би энэ одоо авшигийг бол одоо дагбар гэрэн бүчигээс одоо аваад тэгээд нэм бүтээлийн бол бас ёсчлон одоо үйлдсэн. За дэлгүүгийн одоо биений одоо хот мандлын одоо уншлагыг бол тасралтгүй одоо уншдаг. За нагуу ясны одоо энэ уншлагыг бол тасралтгүй бол уншдаггүй боловч хаяа нэг одоо уншихад бол сэтгэлд одоо маш одоо ойрхон байдаг тийм юм. Тийм учраас энэ одоо гурван ясны одоо хэрууга бурхны одоо дотроос бол одоо маш одоо ховор одоо байдаг энэ одоо 40 нав жадвын одоо ясны хэрууга бурхны авшигийг бол одоо хүртэх гэж байгаа юм аа. Да тийм учраас энэ одоо нагуу ясны одоо ван авшигийг одоо авах ялангуяа өнөөдөр одоо түүний бэлтгэлийг одоо хүртхийн одоо тухайд за би одоо бас зүгээр ташрамд нь одоо нэмж одоо хэлэхэд би бол одоо 40 нав жадвартай бас их холбоотой одоо юм шиг санагддаг. Тийм учраас одоо их бүтээлчин буюу одоо 40 нав жадвын одоо ёсны энэ одоо хэрууга бурхны одоо авшигийг бол одоо хайрлах одоо болсон доо одоо маш их баяртай байна. Тэгээд түүний одоо энэ одоо ман авшигийг одоо авахын тулд бол одоо энэ бэлтгэл одоо хэрэгтэй. Яагаад гэвэл одоо бүх одоо нууц тарны ном ялангуяа ханшигуд андрын одоо ёсонд бол ван авшиг одоо авахын өмнө бол даган буюу бэлтгэл одоо заавал байх хэрэгтэй байдаг. За тийм учраас бол би одоо энд сая ирээд одоо дөвшиг буюу одоо бүтээлийг одоо хийж явах үед өөртөө одоо дэмчиг нагуу ёсны одоо тэр бяцлагыг маш тодорхой одоо бодож бяцлагаад тэгээд сэтгэлдээ бол тэр одоо итгэлийг ч гэсэн одоо өөртөө одоо өөрийнхөө одоо бяцлагалд бол маш их одоо сэтгэл итгэх тэр одоо өнгийг ч гэсэн одоо сайн одоо төрүүлж одоо бяцлагсан. Тэгээ ер нь бол энэ одоо бяцлагыг хийхэд бол надад сэтгэлд их ойрхон их амархан одоо төрдгөө. За тэгээд эхлээд бол одоо ван авшиг одоо авахад саад болж байгаа зэтгэрийг одоо арилгахын тулд бол гэгдэр буюу зэтгэрийн одоо баланг одоо гаргадаг. Тийм учраас зэтгэрийн хаан одоо баланг гаргая. За энэ үед шавнар та бүгд ч гэсэн одоо энэ одоо ван авшигийг одоо авах үед ямарваа нэгэн одоо саад зэтгэр одоо гарч бас болжгүй юм. Тийм учраас бол тэр саад зэтгэр бүгд л өөр одоо арилаа гэж ингэж одоо бодоорой. Энэ сүмсүм сунгог нь алж юм уу гэдэг нь шимэд гэдэг сунгог нь алж үүч. Лог юм шиг. За энэ одоо гурван одоо тэр балин нь бол сахиусны одоо тэр хүрдэн дотор одоо орохгүй болчих гээд байна. Тийм учраас энэ золын жоохон наашаага ойрт болчих та барайраа. За энэ одоо үед бол одоо шавнар одоо сүсгтнүү та бүгд та бүгд бол одоо олон одоо төрлөөсөн бол
одоо энэ одоо намтай ном болон одоо тийм одоо бусад зүйлэр бол одоо бид нар бол хоорондоо одоо барилдахтай юм аа. За тийм учраас бол энэ зэтгэр гэдэг бол за гадна талын зэтгэр бол нэх гол биш. Хамгийн гол зэтгэр бол өөрийн одоо дотоо сэтгэлд байгаа бүх юмыг үннээсээ одоо барих. Барих ч одоо сэтгэл болон та өөрийгөө одоо инкрилэн барьдаг энэ одоо сэтгэл бол хамгийн одоо гол зэтгэр юм. Та тийм учраас дотоодын одоо тэр бүх юмыг үнээсээ бүтсэн гэж одоо бодсон тэр сэтгэл болон зөвхөн одоо тэр өөрийгөө инкрилэн барьдаг энэ одоо бодол одоо бодлыг одоо улам дэвэргдэг тийм гадна талын одоо бидний одоо лайл анчихтай ямар нэгэн тийм одоо амтд байгаа болоо тэдгээр бүгдэд энэ одоо байлинг одоо өргөөд өргөснөөр бол бидний одоо дотоод сэтгэлд байгаа энэ миний хилэн барих одоо үзэл бид барих үзэл тэр бүтнийг одоо дэвэргэхгүй одоо байх тэдгэрийг дэвэргэснээр бидний одоо ман авшигд бол цаа дотгор одоо хийхгүй байх болтугай гэж ингэж одоо бодож байгаа юм аа. За бурхан багш үнэхээр энэ одоо ханьцшгүй тийм одоо багш юм. Бусад одоо тэр шашныг одоо үүсгэгч нартай бол одоо харьцуулшгүй юм. Нэг үүсэнгүй сэтгэлийн одоо эрдэм үүсийн одоо эрдэм тэргуутын энэ одоо талаас нь одоо аваад үсэх юм бол яг хав бусад одоо шашныг одоо үүсгэгч нарт бол нэг үүсэнгүй сэтгэл байж болно үүс одоо байж болно. Гэхдээ бурхан багш бол юугаараа эднээс илүү юм бэ гэхтэй зэрэг бол оюун санаа тэр мэдлэгээрээ одоо илүү юм аа. Аа бурхан багш бол шавнырийнхаа тусыг одоо үйлдэхтэй зөвхөн одоо ирээд туйлгаан одоо үзүүлэх төдийгөр бол бусдын тусыг одоо хийгээгүй юм аа. Хамгийн гол юм нь тухайн одоо бодгоалд бол одоо авал орхитыг одоо ёслон зааж зарилгын үүднээс бол одоо амьтны тусыг одоо хийсэн. Одоо зарилгын одоо үйлс гэдэг нь бол юу гэдэг хэлж байгаа юм бэ гэхдээ зэрэг бол сэтгэлийг одоо намхтгах арга замыг бол одоо зааж байгаа юм. Тэгэхдээ бол одоо хүний одоо бүтэн сэтгэлийг одоо ингэж алгуур намхруулаа. Тэгээд тэрийг улам одоо нарийнсах нь нарийнсаар аваад хамгийн одоо сүулт нь хамгийн одоо нарийн одоо нисвансуудыг одоо арилгах хэрэгтэй. За тэр хамгийн нарийн одоо нисвансыг арилгахад бол тэр одоо судрын ёсноос одоо айлдсан одоо хоосон чанар болон бод сэтгэл тэргүүтний одоо бяслагсан төдийгөр бол одоо хангалтгүй юм аа. Харин тэр хоосон чанарыг одоо бяслгаж байгаа тэр сэтгэлээ улам одоо нарийсгаад хамт төрсэн гэгэн гэрлийг одоо ургуулж түүгээр хоосон чанарыг одоо бяслгах юм болоод илүү одоо чухал юм. За тэр одоо маш нарийн одоо гэгэн гэрлийн сэтгэлийг ил гаргаж чадах юм болоо түүний унаа болсон одоо хийн болоо эдбийн бий болж одоо ингэж хувирах. За тэгэх юм болоод бурхны одоо номын лагшин болон дүрс лагшин хоёрыг одоо бүтээхийн тэр одоо шалтгаанууд бол бидний сэтгэлд бол бүрэн гүйцэд одоо гарч ирэх юм. Да таалал нь одоо бурхны таалал бол гэгэн гэрэл дээрээс одоо ирнэ. Бурхны лагшин бол эдбийн биеэс одоо ирнэ. Тийм учраас эхлээд бол одоо бясалгал хийж байх, суралцж байх үеийн одоо хостон орох уу. Тэгээд түүнийг улам цааш нь одоо хөгжүүлсээр байгаад. За тэгээд одоо муухын одоо харанхуй тэр муу авьяастай бүгдийг одоо бүрэн одоо арилгасны дараа эцэст нь бол одоо үл суралцах юм буюу одоо төгс гэгэрсэн одоо хостон орох байвал одоо бүтнэ. За тэр үед бол бурхны хотгыг одоо олох юм одоо хэвээр юм аа. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо номын талаас ч одоо битгий хэл одоо бодиттой байдлаас бүр шинжлэх ухааны талаас ажигласан ч гэсэн одоо маш одоо тодорхой одоо ийм одоо харагдчих байдаг. Тэгэхээр бид нар одоо бурхны утгыг олох болтугай гэж одоо зүгээр ёроол тавих төдийгөр биш. Бурхны утгыг хэрхэн яаж одоо олох вэ гэдэг дээр олох арга замын сайн одоо ойлгох хэрэгтэй. Тэгтээ зэрэг бол бурхан гэдэг бол бүх одоо нисвансыг арилгаж бүх эрдмийг одоо гүйцээсэн. Тэгвэл тэрнийг одоо бүтээхийн уг шалтгаан юу вэ? Тэр бурханы одоо бурхан гэдэг бол гадна талаас нэг юм ирээд бидэнд бол шингэчихгүй юм. Тотоо сэтгэлээс бий болох юм. Яаж бий болох юм бэ гэхдээ зэрэг өөрийн одоо бүдүүн энэ одоо эндүрлийн одоо сэтгэлүүдийг ингэж арилгаад тэгээд тэрний цаанаас өөрийн одоо тэр маш нарийн одоо сэтгэлүүдийг ингэж одоо гаргаж ирээд тэгээд хамгийн нарийн одоо сэтгэлийн гэгэн гэрлийн одоо мөн чанарт ургуулж тэгээд тэргээрэн одоо хоосон чанарыг одоо бяслгаад ингээд тэр одоо хоосон чанарыг онсон гэгэн гэрлийн сэтгэлтэй нэгэн одоо мөн чанартай түүний унаа болсон хийгийн бол одоо дүрс буюу одоо бурхны одоо дүрсэнд одоо хувиргаж ингэж одоо
үйлдснээр бол бурхны утгыг олно гэж ингэж үздэнэ. Энэ бол үнэхээр юм одоо учир шалтгаантай юм аа. Сайн ажиглах юм бол үнэхээр ийм одоо бяцлагыг хийгээд ийм учир шалтгааныг ингэж байх юм бол ингэж одоо хийх юм бол яг одоо бурхан болох юм байна шүү гэдэг бол харагданаа. Түүнээс ингэ явж байтал ерөөл тавиад ингэ явж байтал гинт хнийг одоо охторгоогаас нэг одоо бурхан ирээд бидэн шингэнгүүд бид одоо гэгэшнэ гэж ингэж одоо үздэг бол биш юм аа. Тэгэхээр бидэнд бол одоо хий сэтгэл хоёр бол нарийн бүдүү маш олон янз байдаг. За тэдгэрийг одоо ингэж одоо арилгаад хамгийн гол юмны үхтэй зэрэг тэргүүшгүйгээс бид нар бол нэг би гэж ингэж бодоод байдаг. Энэ бодлынх нь одоо бүр тэр одоо язоор нь одоо юу юм бэ гэхтэй зэрэг бол тэр маш нарийн одоо гэгэн гэрэл дээр одоо туснаа. Тэр маш нарийн гэгэн гэрэл бол тэргүүшгүйгээс эхлэлгүй юм, төгсгөлгүй юм. Та тэр төгсгөл нь явсаар угаад юунд одоо хөрхөө хөхтэй зэрэг бол бурхны хотход одоо хөрөх ёстой тийм юм байна. Тийм учраас бол бидний одоо би гэдгийн одоо язоор нь бол маш нарийн хий сэтгэл дээр очиж одоо тулах ёстой. За гэтэл одоо бидний тэр маш нарийн одоо хий сэтгэл бол ерөөсө бүдүүн сэтгэлийнхээ эрхэнд ороод бүдүүн сэтгэл нь одоо ясмасын эрхэнд ороод ингээд бид нар бол эндүрлийн одоо эрхэнд орцсон юм одоо байж байгаа. Тийм учраас энийг арилгахын тулд бол өрөөл тавих төдий биш. А бясгал хийж ингэж одоо тэр аргачлалынхаа дагуу одоо явуулж нарийн одоо тэр сэтгэлийг одоо ил гаргаж нарийн сэтгэлийг ил гаргахын тулд бүдүүн сэтгэлийн одоо хурааж ингэж одоо бясгалж одоо явдаг одоо ёстой. Тийм учраас бол ханчшгүй дандрын одоо энэ тарны одоо ёс гэдэг бол энэ одоо бүдүүн гинтийн одоо энэ одоо сэтгэлүүдийг бол алгуур одоо ингэж одоо тэр бясгалын одоо хүчээр ингэж одоо хаагаад тэгээд түүний араас нь бол хамт төрсэн гэгэн гэрлийн одоо сэтгэл элбийн бие хоёрыг одоо ил гаргаж ирээд тэгээд түүнийг одоо бурхны номын лагшин болон дүрс лагшин хоёрын одоо мөн чанарт одоо ингэж одоо хүргэх ийм одоо аргачлал юм аа. Тийм учраас энэ бол маш одоо чухал. Одоо сайн одоо бодох юм бол зүгээр нэг одоо сүсэг төдий биш. Сайн одоо ингэж учир шалтгааны үүдээс ажиглах юм бол үнэхээр одоо учир шалтгаан төгөлдөр яг бостой одоо адилгүй ийм одоо зүйл юм аа. За энийг бол хамгийн тодорхой одоо альдсан одоо хүн нь бол бурхан багшаас хойш бол нагарч байна богд бол түүний одоо шавнар бол тодорхой болгож ирсэн. Тэгээд манай одоо түүний тэр одоо уламжил бол төвдөд одоо дэлгэрээд төвдийн одоо дээдсүүд олон одоо урсгалын одоо дээдсүүд бол эдгэрийг одоо зөвхөн одоо үзсэгт судлах төдий биш тотоо сэтгэлдээ одоо бяслагаад жинхэнэ одоо өөрийнхөө сэтгэл дээр бол одоо би болгож чадсан ийм одоо юм аа. Тиймээс бидний одоо бурхны утгыг олох болтгой гэж гээд байгаа тэр одоо бурхан бурхны одоо тэр утгыг бол одоо яаж олох вэ гэдэг энэ одоо арга замыг бол эдгээр номнууд бол тодорхой одоо гаргаж ирсэн ийм одоо очиртой юм аа гэж. За тэгээд энэ одоо номыг одоо хүртэхийн тулд бол эхлээд одоо ван авдаг. Одоо ван авахын одоо өмнө бол одоо даган одоо авна. Тийм учраас ван авшигыг бол маргааш одоо авна. Өнөөдөр бол түүний одоо бэлтгэл даган буюу бэлтгэл юм. Тийм учраас тэр бэлтгэлийг одоо хүртхийн одоо тухайд бол эхлээд бол одоо эхлээд бол мандал өрөх ёстой. За ингээд одоо багшаас энэ хүү одоо авшигыг одоо хүртхийн тухайд одоо Монголын одоо халахч явсан дамбын одоо 10 дугаар дөрвийн одоо гигантэн за мөн одоо гандан тэгчлэн хийдэм одоо цорж лам за тэгээд ламын гигант Манчар хотод тэргүүтэн одоо лам одоо Монголын одоо бурхан шашны одоо төлөөллүүд одоо босч ирээд тэгээд одоо далайн өгштэн одоо энэ одоо авшигыг одоо хайрлаач э гэж одоо ингэж мандал өрд өргөж байна. Yeah.
За мөн одоо гандан тгшлийн хийдийн одоо дэрэгдэх 40 галваа датсангийн шаргал овон тарчин одоо тэргүүтээ одоо лам хургууд бол мантал одоо өргөж өргөхөд одоо босч ирсэн байна. За залбирлын энэ үгийг даган дуурайч хэлээрэй. За би одоо намайг бол түрүү би одоо өөрийн одоо үсгэлийг одоо бяслах та. Касуурэ та. Шэнэс нагул хүчэнэси. А 40 нагуу жодвын одоо ёсны 60 асаг бурхан 3-3-тай 6 одоо мотортой 1-1-3-тай 2 мотортой ийм одоо хэрүүга бурхан байна гэж өөрийгөө одоо бяслгсан. Тийм учраас та нар бол одоо багшигаан бол одоо хэрүүга бурхан 1-1-3-тай 2 мотортой 40 нагуу жодвын одоо ёсны хэрүүга бурхан одоо байна гэж ингэж одоо сайн одоо бодох хэрэгтэй юм. За ван авшиг одоо авна гэдэг бол зөвхөн одоо энэ насны одоо тухайд бол ван авшиг одоо авч ван авшиг авдаг хүн байж болно. За энэ бол энэ дүрл юм. За тэнгэр хүний одоо төрлийг одоо олдог тийм одоо аргачлал бол одоо бусад шашинд ч гэсэн одоо байж болно. Тэгтээ зэрэг үнэхээр юм одоо бусад шашинд одоо ороод тэгээд одоо тэр ёс суртахууныг сайн одоо ингээд одоо бариад явах юм бол бас тэнгэр хүний бийг чсэн одоо олж болно. А тэгэхээр бидний энэ одоо ном болов зөвхөн одоо зөвхөн ертөнцийн одоо тэнгэр хүний бийг олохын тухайд биш юм. Зөвхөн энэ насны үеийн тухайд биш юм. А тэнгэр хүний бийнээс ч одоо илүү одоо дээшээгэн үйл нисвансын одоо эрэхээр одоо төрөл авдаг энэ одоо байдлаас ингээд одоо гараад тэгээд одоо амтны тусын тулд бол ёроллийн одоо эрэхээр одоо төрөл авдаг. Тэгээд амтны тусын тулд бол одоо амтны тусыг одоо бүтээх янз бүрийн одоо үрсэнд одоо ургадаг. Ийм одоо байдалд одоо байдлыг одоо бүтээхийн тухайд бол одоо энэ тарны одоо ван авшигийг одоо авдаг юм. Ер нь одоо нууц тарна гэдэг бол аврах гэсэн үг. Юунаас аврах юм бэ гэхдээ зэрэг гадна талын одоо эглийн одоо үзэгдэл, эглийн шунлаас одоо биднийг аварж тэгээд одоо тэхийн тэр эглийн одоо үзэгдэл, эглийн шунлыг одоо арилгахын тулд яах хэрэгтэй вэ гэхдээ зэрэг бол өөрийнхөө энэ одоо нисвансын эрхээр одоо бий болсон эдгээр одоо биеийг бол хоосон чанарын агаарт одоо шингээгээ. Тэгээд хоосон чанарын агаараас одоо арилсан ариун одоо үзэгдлийн одоо энэ одоо бурхны одоо дүр байдлыг одоо үүсгэн одоо бяслагдаг ийм одоо өстой юм.
та тийм учраас болоод энэ одоо ханшигуд андрын одоо ёсны даван авшигыг авдаг юм гол зорилгоны үүхтэй зэрэг бол одоо гэгэн гэрэл түүнтэй одоо нэг одоо мөн чанартай элбийн биеийг одоо бүтээхийн тухай гэдэг юм аа. Тэгээд одооноос бол ингээд төсөөллийн одоо хамгийн эхлээд эхний одоо шатанд бол төсөөллийн одоо үүднээс бол яг өөрийгөө одоо яг дараа одоо бурхан болсон байна гэж ингэж одоо бодож байх ёстой. Тийм учраас тэрний хамгийн эхнийх нь бол дотоодын одоо авшигыг одоо хүртэх гэдэг ийм одоо хэсэг байдаг. Тийм учраас шавнар та бүгдийг бол ингээд одоо багшийн одоо нягуураас гэрэл цатраа та бүгдийг одоо ингээд гэрэлд одоо хайлуулж аваад өөрийнхөө одоо нягуураар оруулаад тэгээд юмийнхөө одоо юмхад тавьчаад тэгээд бүх одоо иглийн үзэлдээ чинь одоо арилгаад оронд нь бол одоо тийм арилсан одоо бурхны дүр байдалд буюу одоо херууга бурхны одоо дүр байдалд нэг нэг урт хоёр утгатай юм херууга бурхны одоо дүр байдал болголоо гэж ингэж одоо бодох хэвээр. Тэгээд энэ бол нэгдүгээр та нарын өөрсдийн одоо сүсэг бичрэл хоёрдугаарт нь одоо багшийн одоо адисцэд хоёрын одоо хүчээр бол бидний энэ бяцлал яг бодтой болж байна гэж ингэж сайн одоо бодох хэвээр юм аа. Тогоо Jesus шавь мэй шивэ шанжу юм дожилам нэ бавэ. Ломоно юнги тама нэ ба намла вонгур. Жинэ юнги памане чунди. За тэгээд одоо юмийн одоо юмха доторгаа та бүгдд бол одоо өөрийнхөө одоо херууга бурхан байна гэж одоо бяцлагсан бол мөн авшиг одоо хүртээгээд тэгээд одоо юмийн одоо лимханаас одоо гараад багшийн одоо зүрхээр дамжаад өөрөөрийнхөө суудл дээр бол ирж одоо хэрууга бурхан болж суулаа гэж ингэж одоо бодох хэвээр юм. Тийм учраас нэг нэг гуртай, хоёр одоо мотортой ийм одоо жанрасгийн одоо мөн чанартай хэрууга бурхан байна гэж ингэж одоо бодоорой. Дан соод жанжинд шүб хасаагэ. Дан соод я. За залбирлыг одоо талбич. За мандал одоо өргөцсөн. За залбирлын энийг даган дуурайч хэлээд ээ. Гачин чодог дамбад ловн чиний гонсосол. Жанчуу симбүн чүлдэн ба. Гомбуу чимбүү дагцаал. Дамсаг диний дагдаасол. Жанчуу симжаан дагдаасол. Санжа чодог гиндэндэ. Жавсам дагжаан дагдаасол. Тарва чимбүн дончуудо гомбуу дагний шүгдөөсөл. Ата чанжу чэмбэ чэдэ мон гомбу жэ бод. Сэта чанжу сэм сэта ди шэву жэ сашэ мурэ шэ. За энэ дотор байгаа тэр жанчу сэм буюу бодийн сэтгэл гэдэг бол хамгийн одоо чухал юм. Үнэхээр одоо бусдын тусыг одоо хийя гэсэн тэр одоо чин зориг. Тэгвэл тэрэн зүгээр нэг одоо бусдын тусыг хийе гэсэн биш. Одоо мэдлэгтэй одоо хамтарсан ийм одоо тэр бусдын тусыг одоо хийх сэтгэл. Энэ бол маш одоо хүчтэй юм аа. Бод сэтгэлийг одоо сэтгэлдээ сайн одоо бодож чадах юм бол сэтгэлийн одоо амар амгалан бол аяндаа одоо ирнэ. Сэтгэлд амар амгалан ирсэн түүгээр одоо шалтгаалаад биенд ч гэсэн одоо бие ч гэсэн одоо амар амгалантай одоо сайхан байдаг. Үнэхээр одоо өөрийнхөө өөрийгөө одоо урт наслуулыг гэх юм бол тэр одоо насны одоо бурхтын одоо тарныг одоо олон бум одоо тоолох нь одоо чухал боловч тэрнээс илүү одоо юу хэвчтэй зэрэг бол бод сэтгэлийг одоо сайн бяцлах юм бол одоо бид нар бол урт наслах одоо шалтгаан бол хамгийн сайн одоо шалтгаан бол чадна. Тийм учраас бод сэтгэл гэдэг бол хамгийн чухал юм шүү. Одоо сайн цагийн одоо мянган бурхан гэдэг бол бүгдээрээ бод сэтгэлийг одоо бяцлагаж тэгээд эрдэн бүгдийг одоо гүйцээж гин бүгдийг одоо арилгаж тэгээд одоо бүгдээрээ одоо бурхан болсон ирээдүйн одоо бурхтач гэсэн тэгэж одоо бурхан болох ийм одоо ёстой юм аа. Тийм учраас бид нар бурхан багшийн одоо шавнар учраас бол бурхан болдог хамгийн гол одоо арга болох тэр бод сэтгэлийг бол сайн одоо бяцлах хэрэгтэй. Би ч гэсэн өөр миний хувьд ч гэсэн өглөө одоо болсон дарвитан бол хоосон чанарыг одоо бод сэтгэлийг бяцлах, хоосон чанарыг одоо бяцлах энэ хоёрыг бол хамгийн чухалчлан одоо бяцдаг. Тэгээд энэ бол маш одоо тустай. Одоо шууд тусалдаг одоо ийм одоо зүйл. Тэгээ энийг одоо бяцлахснаар бол сэтгэлд одоо маш их одоо амар амгалан сэтгэлд одоо маш их одоо хүч чадал эрч хүч одоо ирдэг. Шууд одоо өөрийгөө бурхан байна гэж одоо бяцлахсан төдийгөр бол бас тийм их одоо
хүч чадал бол шууд одоо ирч чадахгүй байна. А бод сэтгэлийг одоо бислэх юм бол аянда хүний сэтгэл бол амар амгалан болоод тайван болоод да иглийн одоо энэ одоо янз бүрийн одоо алдар нэрэ тэгэл олон янзын юм одоо ингээд бидэнд одоо ирч байдаг ч гэсэн а яг тэр үед бол бод сэтгэлийг одоо бислэж бод сэтгэлийн талаас нь одоо харж чадах юм бол бүх амтныг бид нар бол тэгш одоо харж чадна. За бүх амтны төлөө одоо би бурхан болёо гэж ингэж одоо бодох юм. Ингэж одоо бодохтой зэрэг бол тэр одоо хүний сэтгэл бол ямар нэгэн одоо алагчаал байхгүй. Бүгдээрэнд нь тэгш хандсан, бүгдээрингийн ажилхан одоо сайхан амар амгалантай сайхан болгоё гэсэн ийм одоо байдал үүсэн. Тэхийн бол тэр хүнд бол хорлох сэтгэл, одоо хомголзах сэтгэл тэргүүтэн одоо огт одоо орж ирэхгүй. Тийм учраас бод сэтгэл гэдэг бол нисмансыг одоо дарахад бол хамгийн одоо чухал одоо нэг одоо ийм одоо хэрэгсэл байна шүү. Тийм учраас бод сэтгэл гэдэг бол маш чухал юм шүү. Та бод сэтгэлийн тухай хамгийн сайн ном бол бодсодын явдалд орох уу гэдэг ном байна. Энэ номыг одоо та нар сайн үзээрэй. Олон бод сэтгэлийн гаргасан олон ном байгаа. Тэрний дотроос бол бодсодын явдалд орох уу гэдэг ном бол одоо бод сэтгэлийг анхааран авах, түүнийг яаж одоо бяцлах дотроос бол одоо үнэхээр юм одоо гайхамшигтай ном юм. Тийм учраас энийг зохиосон Шанти Девагийн бол гайхамшигтай одоо хүн юм. Та миний одоо хамгийн гол одоо үздэг ном бол бодсодын явдалд орох уу гэдэг энэ ном байдаг. Энэ номыг одоо үзэж, энэ номны одоо утгыг одоо бяцлагаж, ингэснээр би одоо өөрийгөө инкрилэн барьдаг, өөрийгөө одоо зөвхөн амин хуваа хичээдэг юм одоо энэ сэтгэлийн гэмийг олон талаас нь бодож, бусдыг одоо хайрлахын одоо ач тусыг олон талаас нь одоо бодоод ингэснээр бол тэр өөрийгөө би гэдэг одоо бодол маань бол одоо багсаж бусдын тусыг одоо бүтээх сэтгэл маань илүү их одоо оргиж ирдгээ. Тийм учраас бол энэ одоо бод сэтгэл гэдэг бол чухал юм. Тийм учраас энэ дотор бол бод сэтгэлийг одоо надад хайрл. Бурхан ном одоо ховрог буюу гурван авралыг ч гэсэн надад хайрл. Их гэгэрлийн одоо дээд одоо хотод итгэлт таавар намайг одоо оруулан одоо сойрхооч ээ гэж ингэж одоо айлтсан байна. За энэ одоо үгийн одоо утгыг одоо сайн бодоод дахин одоо дагаж хэлээрэ. Гачин чодог домбоов, ловн чодны гонсуусал, жанчив чимбүн цүлдэн ба, гомбуу чимбүү дагцалуу, дамсаг дэнэ даглаазал, жанчив сэмжаан даглаазал, санжа чодон гиндэндэ, жавсам дагжаан даглаазал, тарваа чимбүн дончигдүү, гомбуу дагны шүгдүүсэл. За гурав дахь удаагийн даган дүүрэ чэлээрэ. Гачин чодог домбоов, лавн чадны гонсуулал, жанчив чимбүн сүлдэн ба, гомбуу чимбүү дагцалуу, дамцаг дэнэ дагдаанзал, жанчив сэмжаан даглаазал, санжа чойдон гиндэндэ, жавсам дагжаан даглаазал, тарваа чимбүн дончигдүү, гомбуу дагны шүгдүү суул. Би одоо төвд нутагт байх та. Далай ламын янсэр тоно. Далай ламын одоо далай ламын одоо ингээд одоо тодруулахад бол 3 хүүхэд одоо үлдсэн. Тэгээ нэг хүүхэд нь бол хасагдсан. Тэгээ 2 хүүхэд одоо үлдсэн. Тэгээ нөгөө хүүхэд маань бол яг одоо тэр яг тодруулах одоо үйл ажиллагаа явуулж явах үед маш их одоо тий айж байсан. Тэгээ тэр одоо тэр төрийн одоо сайдын сайдаас бол ингэж одоо одоо барьж авсан гэдэг. За тэгээ түүний дараа бол тэр одоо тэр хятадын одоо Мао Цэдингээс бол би бол ерөөсөө одоо айгаагүй. Тэгээд хоёр чихэр аваад нэг нь бол одоо би тэр төвний өмнө байсан одоо чихрээс бол нэг хоёрыг аваад би нэг нь ээжтэй өгөөд нэг нь би өөрөө идсэн. Тэгсэн чинь тэр одоо Мао Цэдэн бол одоо харж аваад далай ламын одоо хой төрөл бол яг л одоо энэ хоёрын одоо хэн мөн бэ гэвэл яг энэ хөвгтөл одоо мөн байна да гэж ингэж одоо хэлсэн. Тиймээс бол одоо яг одоо тухайн үед бол одоо тэр одоо далай ламын одоо хойд дүүрээр одоо тодруулахад бол тэр одоо Мао Цэдэн одоо оролцож байсан юм юм аа. За тэгээд хамгийн гол нь одоо юу хэвчээ зэрэг бол
одоо миний одоо урдын одоо номын одоо авиас бол одоо энэ далай ламын одоо хойд өрөө тодруулснаар бол маш их одоо сэргсэн. Тэгээд бол би тас тирээд одоо найчин чойжин одоо найчин чойжин одоо буу одоо тасд ирээд бас найчин чойжин одоо буулгасан. Тэр үед би найчин чойжингоос бол ерөөсөн одоо айгаагүй одоо таньдаг хүнтэйгээ одоо уулзж байгаа юм шиг маш одоо тийм одоо баясгалан төрсэн. Тэр үед бол Бараавингийн одоо гэн домбуу гэдэг одоо нэг одоо багш. За тэгээд тэр одоо найшин чойчингийн одоо үүднээс бол тэр одоо хувилгаан тодруулах тэр зан үйлийг одоо хийж явах үед найшин чойчин бол юу гэж хэлсэн бэ гэхдээ тэр энэ бол ямар ч одоо эндүрлгүй юм аа гэж одоо ингэж одоо хэлсэн байдаг. Тэгээд тэр одоо төрүү дүрийг одоо ингээд тал болох болсны дараа бол олон янзын тим одоо лүндэн энтер одоо гарч ирсэн байдаг. За тэрэн дотроос бол одоо гэн домбо бол найчин чойжинч одоо оخت эндүрсэнгүү а далай ламын одоо хойд үрчсэн оخت одоо эндүрэгдсэнгүү гэж ингэж одоо альцсан байдаг. За би тэгээд төвдөөс одоо ирээ тэгээд далай ламын одоо суудлаар дээр суухаасаа өмнө бол одоо тийм одоо олон одоо талаар бол бас одоо яг одоо миний одоо үрдийн одоо авиас бол одоо сэргэж байсан. За би тэгээд одоо миний одоо урд төрөл бол төвдэн одоо жамс гэж одоо нэртэй. Төвдэн гэдэг бол тийм миний одоо нэрийг бол дэнзэн жамс гэдэг нь шашныг барьгч гэсэн одоо үг юм. Тэгвэл зэрэг бол төвдэн жамс дэнзэн жамс хоёроос яг одоо шашныг одоо барьгч гэдэг тэр одоо нэрнийхэн одоо хүчээр бол би одоо шашныг бол илүү одоо их барьсан гэж ингэж одоо бодож байна. За түүхэн талаас нь арах юм бол урд төрлийн одоо төвдэн жамс далай лам бол одоо шашинд бол маш их одоо үйл хийсэн, ялангуяа гэлэн сахилыг бол маш их одоо харилсан. За гэвч бол шашныг одоо яг одоо барих талаас нь бол би одоо урд төрлийн одоо тэр шашныг одоо барьсан зохиол үйлсээс бол одоо илүү гэж одоо хэлж чадахгүй ч гэсэн одоо шашныг одоо барихын төлөө бол илүү их одоо хүч чармайлтыг бол гаргасан гэж ингэж одоо бас одоо бодож байна. Тийм учраас бол төвдэн шашныг одоо барих тал дээр юм бол төвдэн жамсаас нь дэндэн жамс нь араа одоо илүү гарсан юм болов уу гэж ингэж одоо бодохдохоор одоо байдаг юм аа. Та тэгээд өнөө хүртэл бол бид нар бүгдээрээ олон янзын одоо шалтгаан одоо гарч ирсэн. За гэвч хамгийн одоо гол юмны өгтэй зэрэг бол төвдийн одоо ард түмний одоо урвашгүй шин одоо сэтгэл сүжиг бишрэл тэдгээр дээр суурлаад би миний одоо зүгээс бол одоо бурхны шашныг одоо энэ дэлхий дээр бол маш одоо өрд нь одоо бурхны шашин дэлгэрээгүй байсан олон газрууд бурхны шашныг одоо дэлгэрүүлж урд нь одоо бурхны шашинтай одоо байсан одоо Монгол төвд одоо Хятад тэргүүтэй одоо урд нь бурхны шашинтай байсан боловч хэсэг хугацаанд бурхны шашин одоо доройтсон тийм одоо газруудад хүртэл бурхны шашныг одоо буцаан сэргээх тал дээр бол илүү их одоо хүч чармайлтыг одоо гаргасан. Тиймээс би одоо эдгээр одоо хугацаанд бол бусдын төлөө гэсэн одоо бодол одоо байсан болохоос биш би өөрийнхөө төлөө бол одоо өөрийгөө одоо алдар нэртэй болгоё гэж ингэж бол огт одоо бодож аваагүй. Зөвхөн одоо бусдын төлөө гэсэн ийм одоо сэтгэлийг л голлохыг одоо хичээж одоо ирсэн. Тийм учраас бол одоо бодийн сэтгэлийг одоо надад хайрл гурван авралыгч надад хайрл. Түүн дон чөдөө гомбо дагны шүгдөөсөө. Да тэнэ За одоо бол хүү гэдэг одоо нэг хүү гэдэг бол их одоо тийм одоо их одоо ойр их одоо ойрхон одоо хандсан одоо үг юм. Тийм учраас одоо та бүгд бол өнөө хүртэл бол нисвасын одоо эрхэнд одоо ороод
Тэгээ зөвхөн гадна талын одоо хоол, хувцас, алдар нэрний одоо төлөө одоо яваад байгаа. Тэдгээр тэр одоо сэтгэлийн чинь сэтгэлэн болвол одоо тотгошоог нь одоо хандуулаад тотоо сэтгэлэн болвол бурхны тааралтай одоо ингээ нийлүүлээд тэгээд бурхан болох тийм одоо эндүрлгүй зам мөрлөө болвол одоо та нарыг одоо аваачихын тухайд бол бүү цуршиг буюу хүү одоо одоо наашаа ингэр гэсэн ийм одоо тэр ойрын үгээр одоо дуудаж байгаа юм аа. За тэгээд бодсадын самар одоо бодсадын самарыг одоо хүртэх хэсэгтэр одоо хурж иж байна. За өвний охторгууд болоод бурхан бодсад баанаар одоо бодтой залгарсан байна гэж ингэж одоо бодоорой. За тэгээд бодтойгоор одоо миний ард байж байгаа энэ одоо бурхан багшийн одоо энэ хөргөдүрийг болвол яг одоо бурхан багш бодтой байна гэж бодоо. Түүний одоо эргэн тойронд нь бол одоо энтхийн одоо замбуу ТВ-ийн одоо 2-6 чимиг 2 дээд. За тэгээд Налиндрийн одоо 17 банд та тэгээд мөн одоо төвд Монголын одоо тэр дээдс ламнар бүгдээрээ одоо яг бодтойгоор залгарсан байна гэж ингэж одоо бодоорой. Тэгээд бид нар номын талаас нь одоо ярих юм бол олон одоо тийм одоо дээдс ламнар бол төрөн гарсан. За тэдгээр одоо бүх одоо дээдс ламнарыг бол бодсатын одоо самарыг одоо авахын одоо гол одоо орон болгож тэдгээр ламнар бол одоо өмнө охторгод бодтой залгарсан байна. Тэдгээрээс би бодсатын самарыг одоо авах гэж байна гэж ингэж одоо бодох хэвээр юм. За тийм учраас бол бодсатын самарыг одоо авъя. За энэ бол бас маш чухал юм шүү. Энэ одоо дэлхий дээр одоо 70 одоо дүнчүүр одоо хүмүүс байгаа. Тэдгээр хүмүүсийн одоо дотроос бод сэтгэлийг одоо боддог хүн бол маш цөөхөн. За бид нар одоо энэ одоо Монгол төвдөд бол бурхны шашин одоо дэлгэрсэн үүний одоо хүчээр тийм ээ ялангуяа одоо төвдөд бол одоо сонн зонгон паан илүүтэй одоо бүр одоо илүүтэйгээр бол тесрэн дэвсэн одоо хааны одоо үеэс бол энэ одоо бурхны шашин маш одоо дэлгэрсэн. За тэгээд одоо төвдөд одоо дэлгэрсэн одоо тэр шаш бурхан шашны бүх урсгал түүгээр битгийл одоо төвдийн одоо бон буюу бөөнөрийн дотор ч гэсэн одоо энэ одоо бодийн одоо сэтгэл гэдэг бол одоо түгэн дэлгэрсэн юм. За тийм учраас манай одоо гэлгийн одоо шашин бол 5 ботийг одоо гүн бодийн гүн хааны 5 ботийг үздэг. Би ч гэсэн одоо бүр баг залуугасаа одоо лоориг дагрыг энтергээд тэгээд одоо билег барамида За тэгээд одоо бэлэг барамидаа үзэж явах үед бол майдрын одоо их онохын чимгийг одоо чэйжлээд за ингээд тэн дотор болоод их хөл одоо их хөлгөнд одоо хүрэх бүх зам мөрийг одоо ингээд таньж мэдээ. Тэгээд төвд орох үе гэдэг номыг одоо чэйжлээд тэгээд эцэст нь бол тэр одоо хоёр төв үзэлтний хоорондын одоо ялгаа тэргүүтнийг одоо маш нарийн одоо судалдаг. Энэ бол маш одоо чухал юм. Тэгэхээр энэ одоо төвд оронд одоо дэлгэрсэн энэ одоо бурхны одоо сургаалыг нотлохын ухааны үүднээс одоо судалдаг энэ бол маш одоо чухал зүйл юм. За урдын одоо түүх одоо яри. Тесрэнд дэзэн хааны одоо үед бол энтхийн одоо гамаал ашилаа одоо өрн залж ирээд та нэг талаас бол гамаал энтхийн одоо гамаал ашиглаа тэргүүтээ одоо төвдийн болон одоо энтхийн одоо бандтаа нар а нөгөө талд нь болохоо зэрэг бол хятадын одоо тэр бяслгаачин одоо усууд ингэж одоо суугаад голд нь одоо тесрэн дэзэн хаан одоо гэрчээр суугаад тэгээд хятадын одоо бяслгаачд болон гамаал ашиглаа тэргүүтээ одоо эдгээр одоо мэрэгдүүд бол хоорондоо одоо номын мэтгэлцэн одоо хийсэн одоо ийм түүх байдаг. За тэгээ тэр үед бол гамаал ашитаа болон тэдгэрийн одоо одоо шавнар бол энтхийн одоо налиндрын хийдийн одоо лам нарын тэр номыг одоо иш татаж
тэгээд гэгэрэлд яаж одоо хүрэх үү, гэгэрэлийн одоо эрдэмүүдийг одоо яаж одоо олох үү гэдэг тэр зүйлийг бол маш тодорхой одоо айлдсан байдаг. Тэгэхээр хятын одоо бяцлагаачд бол зөвхөн одоо ингээд бяцлаглал хийх хэрэгтэй гэсэн болохоос шээ. Тэгээд яаж одоо тэр одоо гэгэрэлд хүрдгүү гэдгийг бол маш тодорхой одоо тайлбарлаж чадаагүй. Та тэр үед бол Тесрэн Дээзэн хаан болвол хятын одоо бяцлагаачд та нар одоо та нарт маш их баярлаа. Та нар одоо маш сайн одоо бяцлагдаг. Тэр бол одоо их сайн юм аа. Тэгвэл өнөөдөр бид нар энэ одоо мэтгэлцээг одоо яг ингээд харахад бол та нар зөвхөн одоо бяцлаглалыг одоо хийхээс биш, төвлөрөн бяцлаглалыг одоо хийхээс биш. Одоо нарийн одоо нягтэн тайлбарл таниулдаг юм бол одоо байхгүй байна. Тийм учраас та бүгд одоо хятад орн руугаа одоо ингээд сайхан одоо морилоо. А тэгээд бид энэс хойш бол одоо гамаал ашигла тэргүүтээ одоо мөн одоо тэр анх одоо бидэнд бурхны шашныг дэлгэрүүлсэн шандэр агшта тэргүүтээ тэдгээр энэ одоо ёсыг болоод бид нар одоо дагнаа. Тийм учраас эдгэрийн одоо ёс нь бол гол нь юугаар ялгаатай юу гэхтэй зэрэг бол маш их одоо үзэж судалдаг, суралцдаг тэргээрэн одоо ялгаатай юм аа. Тийм учраас энэ одоо уламжлалыг бол тэтэрэн тэтэн хаан одоо сонгож тэндээс одоо нааш нь одоо дэлгэрүүлсэн юм одоо байдаг. Тийм учраас бурхны шашныг бол иш онлын шашин гэж одоо хоёр хуваан ишийн шашин бол юу гэхтэй зэрэг бурхны одоо ном сургаалууд юм. Тэр ном сургаалуудыг сайтар одоо үзэж одоо сайн одоо ойлголтыг одоо аваад тэгээд дараа нь бол бяцлаглыг одоо хийхтэй зэрэг бол сонсох бяцлах хоёрыг одоо хослуулж одоо явдаг ийм одоо уламжлалтай. Энэ одоо төвдлөлд хийсэн энэ уламжлал хамгийн одоо чухал юм аа. Тийм учраас бид нар бол зөвхөн одоо сүсэг бишрэлтийг одоо ганцхан сүжгийг одоо голлоггүйгээр бурхны одоо болон тэр эндхийн одоо бандита нарын одоо тэр том айлдсан тэр ном сургаалуудыг сайн одоо аль чадах чинийгээрээ үзээд а тэдгэрийг тайлбарладаг одоо тийм мундаг одоо гэвш багш нараас одоо ингэж одоо заалгаад хөтлүүлээд ингээд одоо үзэж суралцах нь бол хамгийн одоо чухал юм шүү. За тийм учраас болоод өнөөдөр одоо бид нар та одоо тэр үрдийн одоо түүхийг одоо өгөхэд бол энэ байна. Чандам жүрөө. Алей. Одоо боцотын самаараа одоо хайрлнаа. Да пусушоо жи тийж бо сангаан жи чохоо чонаа яндаа. Чэнь чижиний ягсын туужи дож жи тийсүм жи сангаан жи дож ган жи тий. Ишин ямаа яндаа ни сатэг. Мэнэ чи замуни дэгаала. Айн одоо дэлхий дээр болвол одоо бурхан шашинтан олон байгаа боловч тэдгэрийн тодроос бурханы одоо эшонлын одоо шашны бүх одоо утгыг одоо үзэж судлаад тэгээ дараа нь одоо анхааран авдаг ийм одоо ёс болвол энэ одоо төвдийн одоо уламжлал ганцхан л одоо байна. Миний одоо танил бол олон байна. Тайландын одоо лам нар, Шерданкийн одоо лам нар, Вьетнамын лам нар үнэхээр энэ одоо гайхамшигтай сайхан одоо бяцлагд хийдэг сахилан сахидаг одоо усуд байна. Гэвч тэдгээр бол одоо бетон шиг ингэж одоо номыг үзэж судалдаг тийм юм бол байдгүй ээ. Тэгээ би та бүгдд бол өртөн ч гэсэн одоо зөндөө олон одоо хэлсэн. Өртөн одоо бид нар Варанасид Вьетнамын одоо мэрэгдүүд бид нар хамтран одоо тийм одоо хурал хийсэн. Тэгээд тэр үед бол одоо бурхан багшийн 12 зохион гуй энтрийг одоо зурсан ийм одоо зураг одоо байсан. Тэр үед бол гинтхэн одоо надад бол тэр тэнд одоо бурхан багш яг бодтой байгаа юм шиг ийм одоо үзэгдэл ургаад. Тэгээд бид нар бурхан багшийн одоо бурхан багш бодтой залраад бурхан багшийн өмнө бид нар бол бид нар одоо ингэж одоо номын одоо мэтгэлцэн одоо хийж байгаа юм шиг одоо байгаа. Тэгээд бурхан багш над руу одоо маш их таалттай хараад чи одоо нааша ир гэд намайг дуудаад тэгээд би одоо бурхан багшийн өмнө очисон чинь бурхан багшийн өмнө хідэн одоо шахтаад байсан. Тэр шахтаанаас одоо нёгийг надад одоо ингэж одоо хайрлж байгаа. Тим одоо үзэгдэл рүү надад одоо ургасан. Тийм учраас бол энэ нь бол бурхан багш надад одоо их тийм таалал одоо ойрхон байгаагийн одоо шинж тэмдэг одоо ургаж байгаа юм байна да гэж ингэж одоо би бодсон.
다 제주서부터 도보소야 다 띠인다. 자, 어떤 버츠틴 상황이 것 다우야. 다 부르한 박시 녀세신 결. 자, 문 어떤 어린애 버츠트와 갸가게 있네. 인티기인 벤진도 주신 몽고. 어떤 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 벤지다. 어떤 어떤 이 부대칭 부긋 어떤 одоо бидний одоо өмнө хоторгоод одоо байж байна гэж одоо бодоо тэдгэрийн одоо мэлмийн өмнө бол а боцотын самарыг одоо авъя гэж ингэж авч байна гэж ингэж одоо бодорой. Боцотын одоо самарыг одоо авна гэдэг бол их чухал юм. Ягаад гэвэл бурхан багш бол юуг одоо бяцлагсан бэ гэхдээ тэр бод сэтгэлийг одоо бяцлагсан. А түүний одоо дагсан одоо нагарч байна богд тэргүүтээ тэдгээр одоо гигэнтнүүд ч гэсэн бод сэтгэлийг одоо бяцлагаад ийм одоо гэгэрлийн одоо өндөр одоо хутгат одоо хөрсөн тим юм. Тим учраас бид нар ч гэсэн бод сэтгэлийг одоо сайн одоо бяцлагаа. Тэгээд алгуур одоо дээшэн одоо ингэж гэгэрлийн зам руу одоо явах хэрэгтэй тим юм аа. Тэгээд миний зүгээс ч гэсэн бодийн одоо сэтгэлийг бол одоо би илүү их одоо чухалчлан одоо бяцлагдаг. За энэ төдийгөр бол одоо буян одоо маш их хураан. За төрлөөс төрөл тутамд бол одоо жангарас их бурхан одоо даган бариад ингээд одоо төвд Монгол одоо хятад гуравт бол одоо бурханы шашныг одоо сэргээх энэ одоо их үүлийг одоо бүтээхэд ч гэсэн миний одоо энэ бод сэтгэлийг одоо бяцлагсан энэ одоо бяцлагал маань бол маш их одоо тус болсон юм юм. За тийм учраас бид нар одоо энэ одоо шашныг ч гэсэн дахин одоо улам сайхан одоо сэргээ тэхийн тулд бод сэтгэлийн самарыг авч байна гэж бодоорой. Гончиг сумдаа дагж өвчи. Тэгва томж сосор шиг. Товиг ала жээр. Санжаа жанч үжисэн. Гончиг сумдаа дагж өвчи. Тэгва томж сосор шиг. Товиг ала жээр. Санжаа жанч үжисэн. Гончиг сумдаа дагж өвчи. Тэгва томж сосор шиг. Товиг ала жээр. Санжаа жанч үжисэн. Өтөр болгон одоо энэ тарны самарыг одоо ингэж сэргээж одоо байдаг. За тийм учраас бол Сэний. А тарны самарыг бол маргааш одоо хайрлах юм байна. Зон олон сүнэ чи сэний чи. За тарны самарыг бол маргааш одоо хайрлая. Тэнэ нэ. Ом кендэри бэ. Кендэри юм. Ломэнинга тоже он муцэнгава. Тэо хон наво дживо бэма мамало. Дамэ жэбэ тэо амо чон давало ом карбу. Сэв жэбэ тэо ом гавэ самбар гёр. Хон а ом хон а ом хон а ом хон. За шавнер та бүгд өөрийнхөө одоо 3 орондоо арай хоолой зүрх гэсэн 3 орондоо 3 ум аа хум гэсэн 3 үсгийг одоо бодорой. Аа яа да. Тэнэ хавалаас л. Аа. Та дэнэ. Яа да чам самоло бэ тава. За та нар бүгдээрээ одоо маш сайхан одоо сүжигтэй байгаа. Тэгээд маш одоо сүжиглэж бод сэтгэлийн одоо эрдмийг одоо сайн бодож. Ахтаргүй хязгааргүй дүүрэн одоо олон амтны тусыг бол бүгдийг одоо бүтээя гэж ингэж одоо бодох юм бол эн чинь бурхан бүгдийг одоо байсах хамгийн сайн одоо тахил юм. Тийм учраас та бүгдэд бол одоо бод сэтгэлийг үүсгэсэн чинь одоо баярлаа гэд ингээд одоо тахил өргөж байна гэж ингэж одоо бодорой. Ороод нь одоо цэцэг, хамарт нь одоо хүч. Одоо мэлмид нь бол одоо цул. Зүрхэнд нь бол одоо үнэртэн одоо өргөж байна.
урт богн хоёр одоо гүш аваа. Тэгээд урт гүшийн нь бол миний хаан дагуу, богн гүшийн нь бол одоо дэрний хаан одоо дагуу одоо тавиад. Тэгээд шөнө одоо унтах таа бол зүудэ манах хста юм аа. Гүшний одоо үзүүрийг нэжи өөрийнхөө одоо тэр гуцсан дээрээ яг ингэж одоо тэр гүш өсөн одоо тавиад тэгээд одоо унтах хэрэгтэй шүү. Тэлэм жун жун юу яна мен жонго санга жебе сужо тэвэжэнэ канге сүмжэн ямэдэ нянэмэдэ чэбэнэ гэбэжо тумору мэжэ тивэ чэбэ гэтингон жэдэ тонэ тэдэ тэжэ чабо тэжэнга ебэ сүлэ нэбэ мэжэ гэбэ санга жэнэнэ гобалэнэ канда чэбэ чон жэлэ лорэ шиндэ мэюнэ дунэ тэжэ жонго ээ нянэ тэжэ чэбэн жэ дэнэ шэбэ чэнэ жинэбэ нямэ тэжэ нэ канжэ жэо сэжэ нэ тэбэ нэлэ ёсо сонди Тишин эн вангшиггүй тоо
тэгээд жанраа хэсэг бурхны одоо тэр таалалтай бол улам одоо ойртолж байна гэж ингэж одоо бодорой. Тэнэ ломоло явж гоч чук хэвэний ломоно хэрүүгэрсэ. За шавнер та бүгд өөрсдийн одоо хэрүүга бурхан байна гэж одоо бодоод арайдан одоо намнам бурхны одоо мөн чанартай намаа хэрий. Арайдан бол бадмаа гарчийн манчгийн одоо мөн чанартай улаан өнгийн одоо өмсөг хоёр одоо мөрөн дээрээ бол хэрүүга бурхны одоо мөн чанартай бохэ харх өх үсэг хоёр нүдэндээ бол дөржөө нэмийн одоо мөн чанартай одоо хум хоо гэдэг одоо шар өнгийн одоо үсэг. За эдгээр одоо үсэгнүүдийг бол өөрийнхөө одоо эргэтэн дээрээ одоо ингэж одоо бясгахснаар бол одоо тарны одоо сахиусны хүрдийг одоо бясгаж байгаа юм аа. За ийхүү одоо сахиу тарны одоо одоо үсэгнүүдийг бол өөрийнхөө одоо эргэтнүүд дээр одоо бясгахснаар бол өөрийнхөө одоо тий одоо янз бүрийн одоо муу зүйлээс одоо сахиж байгаа сахиусны хүрдийг одоо бясгаж байгаа юм аа. За тийм учраас өнөө шин нь бол та бүгд одоо гүшээ өсөө ингэж одоо гуцсан дээрээ одоо тавьж хагаад тэгээд зүудээ одоо шинжих хэрэгтэй. Милэм мэвэжэ ни тугуж конаны энэ явшидрэ. За ямар ч одоо зүудгүйгээр одоо нам унтах юм болоо тэр хамгийн сайн юм аа. За гадаа ээ гүшэжэний. Чи да ямар ч байсан одоо гүшээ өсөө одоо гүш өвс бол яг хөхтэй зэрэг бол одоо тийм энэ бол маш тийм ариусгадаг одоо ийм одоо чадвартай тийм одоо ургамал юм. Тийм учраас бол одоо зүуд одоо эндүүрэгдэх тийм одоо элдв янзын одоо буртгаас бол одоо сэргилж байгаа. За гол нь бол одоо багш болон одоо бурханда нэгэн үзүр сэтгэлээр одоо сүсгэлхийн одоо үүднээс тэгээд өөртөө одоо бод сэтгэл болон одоо хоосон чанарыг одоо сайн одоо бодож аваад тэр одоо буйны сэтгэлтэйгээр бол ингээд одоо унтах хэрэгтэй маа. За тэгтээ зэрэг та бүгд одоо энэ одоо бод сэтгэл болон хоосон чанарыг одоо сайн одоо бяцлагж байгаа тэгээд унтаарай. Надаашаа. За ингээд одоо болж байна. Зүуд одоо шинжих тухай болоод ингээд одоо болж байна. Ом кендрэ юу хом. Барай. Тэн нэг ах юм нэг яа та. Та цаг гүшэд ипэгэ дэнч сүд зүрс. Та канда нянгу дэ зүрс шашана. Яо яарэ. Энэ канда кэ шишиди. Та хамгийн одоо чухал юм болвол нянгу дэнс ди канда. Өөрийнхөө одоо тэр толгоогоо одоо яг хаашаа харуулна тэр зүхтээ. Өөрийн одоо тэр одоо гол одоо бурхан одоо хотхот одоо жагараасаг бурхан яг одоо бодтойгоор бол миний одоо яг толгоёо харуулж байгаа тэр дэрэн дээр одоо байна. Тэгээд өөрөө жагараасаг бурханы сайтар одоо бяцлагаа. Тэгээд жагараасаг бурханы одоо өмнө бол тэгээд жагараасаг биш одоо дэмчиг бурхан одоо байна гэж одоо бяцлагаа. Дэмчиг бурханы одоо өмнө бол одоо өөрийн одоо багшаа одоо байна. За багшигаа бол 40 одоо одоо 40 нагуватай нэг одоо мөн чанартайгаар өөрийн одоо багш байна гэж ингэж одоо бодоод тэгээд одоо унтах хэрэгтэй юм. За тэгээд гол одоо зүуд бол юу хөтэ тэр яг өглөө одоо үүрээр бол ямар зүуд зүудл вэ гэдэг тэрийг одоо шинж хэрэгтэй. Тэгвэл энэ бол нөх одоо чухал бас биш шүү. Яг чухал зүйл хамгийн чухал зүйл нь бас биш ээ. Так болсон. Яа, та дэге. Түгжин. За үг ингээд бол одоо 40 нагууч адвийн нагуул дэмчиг нагуувийн одоо ёсны болвол одоо даган буюу бэлтгэлийг одоо та бүгд тайрал дууссан учраас та бүгд одоо дангаргийн одоо мандлаа одоо өргөнө. Sanje shendo meide bolvaje logo nam de
Та төрөний багшийн айлтсан одоо нэг зүйл нь бол Барнаст одоо Вьетнамын одоо лам нартай одоо хамтарсан одоо тийм эрдэм шинжилгээний одоо бурхан шашны тухай одоо хурал хийж явах үед бол ханан дээр бол одоо бурхан багш одоо бурхан багшийн 12 зохионгууд тэргүүтнийг одоо маш сайхан зурцсан одоо байсан. За гэтэл бол багшд бол тэр одоо зураг бол яг бурхан багш бодтой болж одоо хувраад тэгээд багшийг бол нааш нь одоо ингээд наашрыг дуудаж байна. Тэгээд багш ингээд одоо яваад очтол бол тэр бурхан багшийн өмнө бол нэг их одоо тахил байгаагүй хэдин одоо шоколад байсан. Тэр шоколаднасаа одоо нёгийг одоо багшд хайрлж байгаа. Ийм одоо үзэгдэл бол одоо ургасан. Тэгээд энэ хүү одоо үзэгдэл одоо ургаж байгаа нь бол одоо бурхан багш миний одоо энэ бурханы шашны одоо төлөө хийсэн одоо энэ үйл маань бол бурхан багшийн одоо тааллыг одоо баясгажээ. Тийм учраас бурхан багш одоо надад ийм одоо таал одоо ойрхон байгаагийн ийм одоо шинж тэмдэг одоо гарч байгаа юм байна да гэж ингэж одоо би ойлгосон гэж ингэж одоо багш айлдсан шүү. Та ингээд одоо өнөөдрийн одоо даган буюу бэлтгэлийн одоо үйл ажиллагаа мань бол одоо боллоо. Собуцо танда те жага юрэсэн гуду чэзэн нэ чужуу нам бол лоперу нас. За ном одоо айлтахаар ирсэн одоо бүх хүмүүс бол алгуур одоо ингээд одоо бүгдээрээ одоо ингээд гэрээд одоо бүгдээрээ одоо ингээд одоо гадаалцгаагарай. Та монголчууд бол одоо далайн өгштэй одоо бараалах юм одоо ухраас болоод бүгдээрээ одоо үлдээрээ гэж. Та монгол